together, like spending time, like because someone will bring up some hero and some guy will have some answer, and then suddenly we're discussing some things, and then one thing leads to another, and suddenly you have like some strong hero that you didn't think of before, and yeah, it's pretty nice like that. Yep, I completely agree with you too. I think a lot of people get stuck in that trap of watching pro Dota, and they're like, "Oh my god, Dota's great. I gotta go play it again." The post-international is probably the most miserable time in human history for any Dota player, because you've been watching the greatest of all time. You're like, I'm gonna pop into a game and I'm gonna do that, baby. You're gonna be miserable. Yeah, and it's just the complete opposite. And you're like, this isn't the way. I've been watching for 2 weeks. How can this be? It's actually like I was telling the guys the other day. I think I became a worse player after I came to this team because, and I don't know what it is, but like I feel like there's something wrong. Like I don't know if it's I'm expecting certain things and it just doesn't happen at all. And like combined with Welcome back, one and all, here to the Riyadh Masters as we're about to continue with this upper bracket final of Team Liquid versus Team Spirit. And so far, Team Spirit have a lot of work to do. They need to come back in Game 2. They need to rejig their drafts. They need to play a little bit better. They need to have better lanes. They need to have better scaling. It's very simple. Acosta, not that much to adjust. Yeah, I don't think Liquid needs to do anything because this whole thing is scripted, by the way, and Liquid's gonna get another win. Wait until Gaming Gladiators go through the lower bracket and meet them in the grand finals. That being said though, Purge, it's actually very atypical for Liquid to get themselves in the grand finals from the upper bracket. Even that historic TI7 run that they did, very different squad at the time, but they had to make it through the lower bracket. Yeah, I think they've leveled up this tournament, frankly. Like, their series were so close, but the first game did not look close. They felt like First to be биш юм уу да. Ягаад чи вэ? good, but who knows? Due to the coordinator going down, Би л баймаар. really good break for Team Spirit. They gave them plenty of time to think of solutions. They can watch the replay, maybe if they're able to download it, and could be really good for them. Speaking of TI wins, Brian, when we saw Team Spirit winning TI, we saw in their series against PSG LGD, they were also able to make adjustments in between breaks and come up with incredibly, not just new strategies, but strategies that directly countered what PSG LGD had to offer. Hi, Батам гарва мөрөөдлөө. Бүгдээрээ hi. Яагаад эхлэхгүй байгаа гинэ? Мэдгүй сая баахан л юм болох шиг боллоо. Альба Wolf гинэ. Пөө ямар сонир юм бэ? Сайн байна уу? Тэгэхэд энд хажууд бүр дарч болохгүй байгаа гэсэн. Тэгээд одоо л дарч болох гэж байгаа шүү дээ. Тэ. Чи дарах уу нэр? Пастор үзчих. Хоорондоо зодолч аавна. Үгүй ээ. Dota асуудалтайсаа. Сайн Dota болохгүй юм те. Hi. Ранго болт. Манайхтай айгүй нэртэй. Талаануу юу болов андаа гэн. Талаа хожихын хувьд бол хоцсон. Өнөөдөр орой геймингтэй тоглоно. 12 өнгөрөөд тоглох байртайгаа. One of the random majors, and then there was another tournament. I think in the ESL tournament, I forget which one, but it's happened like a fair amount of times that they've done this. Well, going to lower bracket, yeah, you gotta get knocked down, I suppose. I don't know. I just feel like that lack of hero variety. It just feels like a big negative. We didn't see any particular magic that happened in the game 1 draft. Яагаад хүмүүс скриншот хийгээд аамаа болчих болтгүй юм. Одоо юм устгах чи ихэр хэцүү юм аа. Тим яхоо. Хүмүүс бүр ингэж өөрт нь ямар ч хамааралгүй юм дээр скриншот хийгээд хэрүүлээд идэх юм. Ямар хэцүү юм бэ? Болчих болтгүй юм хтаа. 9 панда хасагцсан. Талаа 9 пандаг явуулсан шүү дээ. Гэрлүү.
Оо, мэгнэлтэс. Юу скриншот өгнө. Миний өөрийн Facebook дээр нэг пост бичсэн гэсэн чинь ямар ч хамааралгүй юм дээр миний зурагтай скриншот хийгээд хүмүүс постлж хэрүүлээд байгаа юм. Бариулж идэлж байна. Тэгээ бандахтай амар устгалтай биш, устгаад нэмэргүүлтэй. Мэддэгдээд юм уу гэж хүмүүс наваад орно миншоо хийгээд шүү дээ. Өдөр нэг хүн байсан чи одоо бүр 4 хүн скриншот хийцээлээ. Харин тий, яг зөв мөрөөдөл та айгүй зөв юм ярьж шүү. Харин тий, уусаа завтай юунод те. Гэхдээ хүмүүсээ тэгж хэлж болохгүй. Тэ өөрөө алаад шүү тэгжлүүл. Нэг хүний 4 Facebook. Үгүй хаа. Орж үзээ. Нэг хүний 4 Facebook биш, 4 хүний 4 Facebook байлээ. Яа, яг л барьсаа. Хүмүүстэй хүнийг өстө 9 шидээр нийлэх юм оо. Тэгтээ ялтай л. За Dota сая автад гарах гэдэг юм болоо таам гэжсэн чи автад гарсангүй. Тэгээд бас бодчихлаа нэг ш. Ягаад ч гарсангүй мэдэхгүй аа. That's a gaming chair right there. You're using for workouts too. That's a multifunctional thing if I've ever seen it. Making sure that he can carry the game. Of course, we do know that the side of Team Liquid have a. Яг үнэнг нь хэлсэн байлээ штэ. Тийш тэ. Хүмүүс тэг үний юм дургуул тэ. Үнийг нь хэлсэн чи уурлаад бөө юм болоос. Тэг бүр стори хийсэн чи миний сториг бүр скриншот хийгээд миний постнд ор комент хөдлөж үтлээгээд үстэй алаа болж илээ тийм. Тэг яах. Min Noxy хин яагаад байгаа нэ? Яагаач вэ? Чи л очиж үстгэн дотож гиндэ. Тэг ёок хэвчээр. За энэ тэр яах вэ? Тэр үстэл яах вэ? Энэ тоглолт яах вэ? Автет юм уу? Huh? Universal Battle-тэй боловцсон байл яах вэ? Парагон. Юм постинг нэ. Миний Facebook руу хараа. За нэрээ сайн багцаа. Хаагур юу хийж явж байгаад орж ирв. Өдөржигөө байхгүй ч одоо орж ирж байгаа юм чи. Энэ ус автад гараагүй царай байна уу манайхаа. Ниша миша зүгээр чилээдээ сууж шít. Жинхэнэ манай говийн тэм шиг сууж шít. Оо юу ч бодож байгаа мэдгүй. Гөлийцээ. За ингэж харагдаж байгаа хүн талээр нь хождөг юм да. За Liquid 2 тэгэл юм шүү дээ. Өнөөдрийн бүх тоглолт 2 тэг байхыг үгүйсэхгүй шүү. Нэрээ бас сонь штэ тий. This is the tournament where I feel like they're finally showing their final form, and I'm excited that they get to do it against teams like Team Spirit. This is just the best Dota has to offer. But let's talk about the captain of Team Spirit, Miposhka. One of the things that he's been excellent at the tournament has been giving vision towards his squad. Up until this point, he was third in D-warding, he was fourth in terms of how many wards he places on the map. In game one, they were really struggling with the vision control. Several times you saw them make massive smoke rotations, unable to connect on Team Liquid's heroes. He was playing Disruptor, you know. Normally you would assume that this is going to help them in the vision department.
What can they do to try and get more vision on the map? Because if you're not getting vision with Disruptor and Beastmaster, this feels like that's a bit of an issue for a side like Team Spirit. I think part of the problem is that it's very difficult to pick off the tanky heroes on the Team Liquid side, so you kind of need ideal circumstances when you do go for kills. And the other problem is that they're behind, which means, and they also have damage issues. So when you have damage issues on your heroes and you're behind, your opponents have more HP because they have more gold and more items, more defensive items. And then that means it takes more of your heroes to kill their heroes. So what instead of is a clean like 2-hero gank to kill 1 hero, it takes like 3 heroes. So getting 3 heroes in the right position at the right time with vision of them, killing them successfully and getting out without dying, that's really hard sometimes. So it's easier to read too, right? Easier to read. Like for Liquid, if they see like 3 heroes missing, right? That's a great point because then you can make more deductions. Like, oh, 3 heroes missing. Now we have to play careful. Yeah. So all that stuff kind of implicates your successful way to get back into the game. So we're about to get into the second game right now. They're just making sure that everything is all Gucci when it comes to the computers. We do not want any drops. We don't want to be getting into the game and having any worries that the PCs might die out. So let's hope that everything is going to be sorted as we are about to get into the second game. $800,000 on the line, Lacoste. That's an outrageous amount of money. It's actually crazy that Team Spirit, having already come second place last year, this one game is worth more in additional earnings than coming second place was in 2022. Yeah, it's massive. Like the prize pool, we upgraded it compared to the last year. You know, we might be able to break some records as well next year as well. Who knows what's gonna happen? But for now, it's a lot on the line for the players, and this is why we see such a great Dota, so many comebacks as well. I don't think this has to do with like patch, because I think coming into this tournament we haven't had. За юу болсон бэ? Ёо, сая гинт бас хамраас тусгойчод босчод ирлээ. Нээша Tetris-тэй байгаа юм шүү. Гинэ цүнхтэй хувцаа бэлдээд хий гинүү. Хайчих цаан заяа. Ирэх гэж байгаа юм уу? Талан финал гараад ирэх үдэ. Мэдэхгүй байна. За юу гэж дээ гэсэн чинь талаа магадгүй гэсэн. За тэгсэн чи төрүүлчих магадгүй шүү. Liquid-ийг бол хожицол байсан штэ. Ятра үсээ ягаад ийм тэнэг болгочоод байд юм бол доо. Өөрт нь орс хэл мэддэг бол хэлчих юмсан. Зүгээр халдсан байхтаа зүгээр юм байлээ шиг гэдэг гиснэ. Талаан төрүүлвэл 7 хоног шоуднаа гэж байна. FPS тоглоомын тоглогчдыг анхаарал хөлрүүлж чаддгүй өвчтөө хүмүүст өгдөг им уудаг гэд яриад байдаг үстэй. Тим им ууц юм шиг сууж штэ гэж. Яа next like-гүй байж ах юм гинэ. Харин та нар лайка дараач. Тим им уул амар нойрмоглдог шүү. Үгүй баха. Шинэ пач гарах гээд байна уугүй юу? Харин магадлалтай юм шиг байна. Сая бас хэсэг Dota дарж болохгүй болсон байсан. Одоо дарж болоод шүү штэ. Ондис лахта зүгээр байсаа ялчгүй. Халзан багтаж ялчгүй гоё юус шүү. Тэгээ ер нь мен нэдэд яатрогийн үс яг ямар хамаах вэ? Халзан байлаа гэд хожоод халзан биш байлаа гэд хожигдоод байна гэсэн юм байхгүй юм чаа. Бро яагаад нобитой хэрэлдээд байгаа. Би хэрэлдэг. Тэр хүнээс сериус хэрүүлэх гойгаагүй штэ. Өөрөө л Facebook нь ямар ч өөрт нь ямар ч хамааралгүй юун дээр угаасаа тэр чин тань намайг. Fuck. Өөрөө ямар ч хамааралгүй юм дээр хүний зургийг скриншот хийж мийгээд хэрүүлээ гэдэг юм. Юу хэрэг дуртай. Ятар өсөө хусаал зүгээр чамп юм шүү. Энэ баг файнал явж байхад автад гарсан шүү. Халзан болохоор охин таахгүй. Ямар ятар. Тэгээ дээр Анагийн эмрийг нэрвэлдэг шиг. Нийша өсчиж хомсаа идэд байна. Ер нь хомсаа идэг чинь тэр мөсөх мөсөхтэй хамаарлаггүй гэсэ. Бүгд багтлаа уншдаг байсан шүү дээ. Нөгөө юу ч үлээ. Хомс чинь нэг fuck. Ер нь кайлц дутахаар хомсаа идэх юмнууд амар их байдаг гэдэг шүү дээ. За энэ дээр ер нь бол тоглогчны дэлгэцнэрийг харуулаа л гэж байна. Тэгээ тэр Анагийн эмрийг нэрвэлдэг шиг дананана хутга хайж авъя. Хутга унтж байгаа. Кайлц гинэ. Стресс тий. Бас стресс нь хэд өртгөхөр бас тэгдэг гэсэн тий. Liquid 25.5 hour frax гээд орчих үед яг 25 kill хийчих үед цэнгэл ойлгох үед бид баярлдаг гэж байгаа шүү дээ. Нийша солгоо юм бах та. Тий солгоо шүү. 100 гараараа маус авирдаг, баруун гаранда keyboardтай. За дүүм аавна гэж байх уу? За яста тэрийг хэлж мэдэхгүй шүү. Стресс сандарч мандрах. Дүүм авах магадлал чинь 9 панда дээр л байдаг юм да. Одоо файнл юм уу гэнэ? Үгүй ээ. Юу апр практик файнл явж байна. Сая хаачваа. Сая амраас тусгаажаад газ гүүчээд ирлээ нойл руу. Яа гинт шууд сат тавиад. Ямар ч контролгүй гинт урсахаар нь айлаа шүү дээ.
Өнөөдөр ингээ 3 дахь яваа гэсэн та. Өглөө гэрээс гарч яхад нэг энд ирээд 2. Яа. Юм ирсэн юм уу гинэ? Юм ирсэн. Өнөөдөр нэг өдөрт 3 ирж байна. Юм хийцэн байна. Битүүм Team Spirit 2 бүр гал гарсан юм уу? Тавч тайлбар байна уу? Битүүм Team Spirit-ийн тоглолтыг үзээг бай. Солгоо үүс ихээр баруун гартаал. Наач угаасаа минийх нэг токс биш штэ. Тэглээч айгуу дайжгүй байгаа штэ. Өөрөө зүгээр магтаад байдаг. Яагаад эцгийж? Эдгээр нийшээ гэдэг. Тийм байгаа ядгартай юу? Сүр бас үгэлж яг тэр бол тэгдэг тий. Тэр бол тэгдэг. Fox гэж. So I'm gonna try to find I'll try to find the hypest spirit fan, and then you try to find the hypest Ингээд заатаад and then the loser does something. I don't know. We have somebody decide. Sniper still байдаг шүү. I don't know, man. You want to come up with a better idea? All right. 10 push-ups. Yeah. The rest do 10 push-ups. Okay. That's Okay. fine. We can do that. Noxy-гийн юм ирсэн юм уу гинэ? Харин юм ирсэн бүр 2 ирээд байна. Нэг өдөрт 3-2-оор 2-3 удаа ирээд шүү. He's not talking anymore. Oh, you called All right, you go over there. All right. Хожил хожиглын үсэгт ямар байгаа вэ? Upper bracket дээр энэ Team Liquid Team Spirit доотлолт нь Gaming Gladiators талон гэсэн багууд байгаа. Талаан төрүүлдэг шид байна уу? За байж болно шүү. Шид бол байж магадгүй. Юу ятро чин LGBT ба. Эхний гейм юм уу? Хоёр дахь гейм шүү. Эхний гейм дээр Liquid очсон. Удахгүй цусаа шээг үдэ. Наа чи бөөр муутай үний өвчин шүү бро. Бас хүнийг бас тэгж илж болохгүй шүү. Амар муухай үг шүү. Би бүр цусаа шээж исэн хүн харж исэн гээл бод. Амар үдгий шүү. Жиж авраг авал Dota 2 bet 2-оос зодог тайлнаа гинэ. TI дээр үү? Эсвэл Riyadh дээр үү? TI дээр алуурчин шиг л гар байсан чинь одоо нэг анаа болцсон сууж ин яатраа гэж. Яа. Одоо цаг тэгээд дурак ятро скитер эдрийг ялцаж байна. Драч ятро скитер. Үнэ. Тэгээ гэрэлцэж байгаа хүмүүс ихтэй зөндөл л шүү дээ. 23 байна. Яагаад тэгэж удаад байна гинэ? Одоо ер нь жоохон техник механикийн садлал бах та. Түрүүн бол Dota-ны садлал байсан. Одоо маань Riyadh-аас өөрсдөөс нь хамаарж байгаа баха. Wow, that's a long-standing fan. All right, we're here ready for a game number 2. Тань офсайд хийснэ файр юм. On the first day of play-ins. Yeah. You've been here for like 9 Oh, days then. Yeah, we've been here, the three of us. We have tickets from day one би till хүмүүсөө чайваа. Applause, please, for Яг this батнаад dedicated fan over here to Riyadh Masters. Jenkins, I feel like I found a pretty good fan here. Are you going to be able to beat man? this? All right. This is still my guy. But anybody else a Team Spirit fan over here? Наач айшин 2 гарч ирж байгаа байхгүй. Солно. Айшин 2 л байсан юм шиг. Нөр дөнгөж эхлээд явангууд нэг рандом орж ирдэ штэ гараад. Тэнгүүт нэг дундчийг харахаар нэг айшин 2 3 тайм шаардсан. Тэгээд явж байгаа нэг цолон гараад ирсэн чи айшин 3 таа гарч ирж байгаа. Тэгээ шууд 3 хоцсон шууд divine нэг болсон. Тэр одоо наач 3 хожвол баг divine 3 гэж. Гарцсан тэгсэн мөртлөө тэгж өсрээд лээ. Өчөр юм шүү дээ. Окей. Тийм өчөр. Өчтөр өчөрөөс. Окей. Тийм амар ширүүнэ. Ой, яч. YouTube байна уу? YouTube байгаа. ABC Sports гэдэг байгаа. Ятроснаас Miracle Tops шиг хувийн скелөнөртэй тоглогчноор байхгүй болж тээ. Юу яриад байгаа юм бэ, бро? Dota зүгээр тийм биш юм шиг харагдуулаад байгаа болохоос бусдууд нь бүгд л хувийн скел амар штэ.
товчтарлууд амар штэ. Юу ярьж байна? Болохгүй шүү. Энэ ятро ярьслаа өгöd нүү. Гүү. Айл улсад болж байгаа. Riyadh ч одоо юу юм? Айл улс Араби Эмират. 23 T1-аас гараад амар сайжирсан. 23 ер нь наача ер нь сайн хүн. Тэгээд бас чиний хэлж байгаа ч үнэн. Тэгээ позишныг дээр бол пакэж бүр дэндүү амар даа жиж багаараа л явахгүй юм да. Яг вэ тэгэл явдаг да. Дотны хамгийн баян баг аль баг вэ? Нийгэм алах та. Нийгэм алах. Ер нь хамгийн баян баг. За ихсэн. Яа, андаа ингээ аавна гэсэн сонголт. Зүг байгааз тэр харж байна. Анкта. Харж байна чи. Би яг л хэлсэн байгаа сте. Андаа инг. Snowfire-ыг банднаа, Storm-ыг банднаа, андаа инг ер нь орж ирэх байхаа гэд би хэлжсэн штэ. За Spites Lime Beastmaster дахин нэг удаа орж ирж байгаа юм байна. Өвжи биш үү гинэ. Гүү аха, нийгмагийн бүүт чи аим штэ. Яа болох юм гэж. Гүү зүгээр л амар хамгийн баян баг л гэсэн штэ. Баянаар нийгм л ах. Арабын сонгосны буудлын спонсортай баг гэж шүү. Яа болох юм гэж. За Liquid-с Monkey дарсаа. Хөөе, энэ нэт яагаад хэлв гинт? Аваа гайгүй байжсэн хүн шиг байжсэн одоо гинт. Нохоо шиг зан гаргаад эхлэх чам. Яач нэ? Яагаад навшраад наа? Нэг гацхгүй шиг нэг дөрөнгө ам үдчихсэн. Тэштэй шахын баячууд спонсор хийдэг нэг маш тэ гэж байна. Яг зөв. За юндэн ундаан дээр ороод 2.2 од завсан хүмүүс гараа өрг. Та тэгээд татуулаарай. Одоо нэр цэнэглэх юу жоохон багасаад байна шүү. Цэнэглэх нь бүр хитих болоод таталт нь багасаад. Хэдүүлээ жоохон баланстай байя. Газ жоохон татуулж матуулаарэ. Чтоо. Талааваас Liquid дахиж үзмээр байх юм. Хожил 23-ыг ямар реакшн гаргахыг харамаарай. Тэгвэл Liquid-ийг доош нь унгаач хэл та. Авир дуураарай тий. За энэ нэт нэг л яах гэдэг мэддэхгүй алцгаанаа л шүү. Энийг гаргачихъя. Энийг refresh хийчихье. Цэргэлүүлээл татуулаад байвал тий яг зөв. YouTube байгаа мó? Бага. ABC Sports гэдэг description хэсэг дээр байгаа. Яа, висе зүг хэлсэн. Яг л зүг хэллээ. Бодож чамраа харж байгаа юу аль хэсэг нь урдаа өдөө ардаа байлаа гэж. Description хэсэг дээр ч байгаа. Facebook дээр. Өө, тэнд хүн сүнэгээд байна уу? Энэ надтай нэг сүнэчихгүй байх та. Шас. Ойр нилээ сүнэгээд гэтээ гар хөндөр болцсон л та. Би улсын хурлд оруулаа. E-спортоо тул явуулна. Араб шиг л тэмцээн. Шараал гэж. Тэгэрээ midnight. Тэгэрээ. Тэр ирвэл тэнгис толтол батар шиг гэдэг шүү дээ. За Тибенага Void. Нөгөө талаас Mars LC Visage. За хэдүүлээ тоглолтонд орцгоё. Яа, битээ гацал та. Йоо. За LC бандаж, Mars бандаж, Visage бандаж байна. За Mars-ыг өгөхгүй, Visage-ыг өгөхгүй, LC-г өгөхгүй гэж байгаа. Цаг хугацаа өнгөрсөн ч гэсэн хүмүүс Miracle Tops-ноос салахгүй нэ цагтаа тийм амар байсан юм уу? Гинүү? Юу ярьж байна? 2 удаагийн TI аврах Tops. Хэн блэ?
Чиний бүх цаг үеийн гот чи хин бэ гэсэн чи Miracle гэж хэлдэг чам. Queen гэж хэллүү. Хин хэллээ. Тэгж хэлсэн шүү дээ. Бас саяхан нэгэн тэгж хэлсэн. Queen хэллүү хин хэллээ. Jim Park тэгж хэлсэн үү? За Jim Park яг угаасаа фэн. Хин тэгж хэллээ. Яг би ямар амар том тоглогч хэлчихвэгээ би бодоо байжсэн. Тийм хүмүүс аахгүй юу? Микэ юу? Нишад иглүү. Нишад иглүү. Ямар ч байсан тэгсэн. Одоо тийм л хүн шүү. Тийм л хоёр хүн шүү дээ. Тэгэхэр ч одоо топсон бол одоо YouTube-ыг бол бадж байгаа сте. Тийш. Бараг л 90 очир зүгүүд хайлайт байгаа сте топсч одоо. Тэрүүгээр инглээ гэж. За энэ жоохон гацалт яваад наа. Ёо. Миний нэт гацсан, чиний нэт гацсан бүр гоё шааж байна гэнэ. Харин тийм ээ. Яа би нэг хамарлага цаасаа байж чигтэж чи миний хамар хүртэл гацаад бараг лааж байна. YouTube юу вэ? ABC Sports. Description хэсэг дээр чи байгаа бро. За Liquid-с заин бүрүүд ороод ирсэн. Ардаас position 4 дээрээс Tix-тэй болсон. Seflen Monkey 5 яндаигтай. За Spirit-ийн хувьд бол Offlander Beast-тэй 5 инч 4 line-тай болсон. Айлга offline-ыг харсан учраас Seflen-ийг дарах боломжтой байгаа. Хинтээ байгаа Noxy гинэ. Gem House-тай байна. Тоглолт болгоо 2.5 over int бат байгаад ах юм гинэ. Худлаа шүү наач. Шал хот. Өмнөх гейм дээр ихтэл 2 интленж байсан. 3 интленж байгаагүй ш. За Spirit-с Slark дарчиж байгаа маань яг хэлэх гэж дарч байгаа. Жоохон байж ахгүй. За ямар ч бас Slark ороод ирсэн. За Slark орж ирснээр бүрүүд эсрэг лендгэд тухтаа болж байгаа. Геймэнд рингэн дотор байгаад Monkey-г бас цохих боломжтой болоод ирж байгаа гэд нэлээ эвтэйхэн сонголт болчлоо. За хоёр талдаа хоёулаа голын замын баатар дутуу. За Liquid-с юу бандах вүлээ? Spirit Love юу яах вэ? Lishrak бандах бах. Liquid бол Ember бандах л өстой доо. Ember-ийг бандах өстой. Өөрчөө Ember бандах өстой. Spirit Lishrak Pango гэж бандах юм болов? Pango-гийн Liquid бандах юм шиг байна. Pango-гийн Liquid банда тань Spirit-ээс харин ямар бан явах юм болоо? Pango-г Spirit бандчлаа. За аль нь ч бандаж болно л доо. Би ихтэй нөө бүрүүдтэй учраас Liquid-ийг бандах болов гэсэн чи Spirit бандчлаа. Roll хийчихээр Slark жоохон тухгүй байгаад байдаг. Тэгээд ер нь би тэгж бодлоо. Storm хамгийн ихэнд банддөө. За Lishrak бол аль нь ч бандаж болох юм байна. Queen of Pain Spirit талдаа илүү өвтөх харагдаж байна. Liquid-ээс бол дахиад нэг удаа дэхэ авсан ч болохоор л харагдаж байна. За энэ нэлээ kill өндөртэй л тоглолт болох болоо да. Тэгж л харагдаад байна да. Данч kill-ийн сонголт нь алга болцсон байдаг насаа үе. Арай. За Wind Ranger бандсан. Void Spirit орчих гээд байна уу? Liquid-ээс. Эсвэл үгүй юу? Pretty free reign from what I'm seeing. There's still puck available as well. It's not banned, so
Laurel has a couple choices here depending on what they ban. Maybe they go TA on Liquid. That's a hero they've done really well with. It's like an option to just out-tempo the Slark and just say you can't fight into us anymore because we're taking Roche at 15 minutes with the Brood TA. Monkey King's like a, well, you mentioned he doesn't really solo carry the game. За тэвлэр assess-ийг гаргаж байна. Та гаргаж байгаа. Панго ахгүй. Дека орж ирэх магадлал нэлээд өндөр болчлоо да Spirit талдаа. Дека л байх гэдэг энэ да. Spirit энэ удаа дека авах гэдэг нөө. Ларл. Liquid бараг Lishrak юм шүү дээ. Үгүй гэвэл юу байх вэ? Бэтко сонирхдаг хүмүүс нь авах уу? Enchant Universal биш ээ. Enchantress Universal болчихвол утгагүй шүү дээ. Шалт хийх шүү дээ. Атостой Dragon Lance-тэй Enchantress гараад ирвэл яах юм шээ. Ха? Тэгвэл бүр амар хэцүү өстэй. За Lishrak уу Copo? Liquid. Lishrak. За би таасан. За таасан шүү. Би бол Spirit-с шууд Deka гэж бодож ирсэн. Lishrak харцаа одоо болоод оронд нь баг Zeus юм уу? Cop байж болох юм. Queen Zeus. Тэ. Дахиад Batrider дарсан ч болчихлоо. Яг үнэндээ. Дахиад Batrider барыг даруул арчхаар юм шүү дээ. Эсвэл Larl-ын бак байж болно. Орж Dream Call-ыг бүрүүдийг бариад авч болчихээ. Тэ. Тэгж харагдаж байна. За пак орж ирсэн. За таасан. За биш бүр what the fuck. Тэгс сэтгэл огшоод ирэх чинь. Нөгөө аягаар кариддаг дадаач нь юм билээ. Тэрийг дуурайгаад ранк навсуулсан даа гинэ. Ана ёо. Анагийн аяа чи анаад чаддсан штэ бро. За энэ ч гоё тоглолт боллоо. Жиг гал гарна. Жиг амар тоглолт болох хаа. Because of the coordinator and they adjusted accordingly as well. I see a strong draft, strong scaling. They got the. It seems like they got the hero that they wanted from it. Early game enjoyer purge. What do you make of the adjustments for Spirit for the first 15 minutes of this game? First 15 should be better. I mean, Mopofia is playing Enchantress, which is solid. Энэ хамгийн овер гарсан тоглолт болох бах тоо угаасаа. I think their heroes are pretty solid. I'm not completely sold on the puck because it doesn't look like the most amazing puck game, but if he's helping to facilitate ganks, then it should be fine, and it could buy them enough time to make Slark a good hero. ESJ hit me with the late game. It's gonna be, I think, a similar pace to the game where. Би энийг ер нь бол аль нь ч байж болоо. Тэг тэр хожоо энэ хожно гэж би хэлэхэд хэцүү байна. Comeback potential with this lineup than they did previously in game 1. Instead of like the boost of travel as a response, I think it's gonna come down to when Liquid gets the sheep sticks, like the blink. Sheep on Lash or like a sheep on Brood that allows them to kill these pesky cores. Well, we have a much better draft. I think my panel agrees in terms of what Team Spirit has to offer. So that means we have a much better likelihood of getting ourselves into a Game 3 situation in the upper bracket final. Before we head into the game though, we need the final word from an expert. So we send it over to Jenkins standing by the side. Би бол F-ыг Spirit-ээр орчвол дайжгүй юм болов гэж хараад байна. Бусд нь ч мэдэхгүй дээ. Duration гэхээсээ илүү kill-ийн over дайжгүй. Гэтэ kill-ийн over сонголт алга болцсон бах уу? Godlike-ыг бол таашгүй шүү дээ. Godlike-ыг бол таашгүй шүү дээ. GG. If we're not losing like 20k late game, I
За би юуг хэлцээ? Парыг Spirit авах гэж хэлсэн. Godlike-ыг таашгүй гэсэн. Kill-ний over гэж хэлсэн. Өөр юм хэлээгүй те. За болоо. Тэгэл болоо. Так гэдэг байдий. Плей-оффны сүүлчид юу шат руу ороод ирчихэр байхгүй болчтой. Тэмцээн эхэлж байхад бол байдий. Дөнгөж группстэй шат мат дээр бол фраг бол эхний бараг 15 минут бол байж лээ тий. Хоёр баг хоёулаар ушаа авна гэдэг чинь ясам дээр амар хэцүү шттэ. Нэг илүү баг нь 2 удаа авна. Авах магадлал маш өндөр. Амар хэцүү шттэ. За хэдүүлээ лен баланс за байж та би нэг хамрах юм аваа яа. Ямар ядаргаатай байж та. За бодлс цаг 2 бот дээр ээж аваад за гэхдээ коллапс стил бонд тэр үн авчдаг юм байна штэ. I do think stuns are the name of the game for Liquid. Anywhere you can get them, anywhere you can build them, you're going to be super happy with it because you were playing versus Puck Slark with basically no lockdown. And that is a big problem in like the 30 to 50 minute mark. If they get to this Ags on Yatoro with 3 or 4 items, he kind of just becomes a beast. I go back to that game that we saw Duraccio play the Slark versus the zero lockdown where he was just going in, building stacks, leaping back out on repeat. The game just becomes really awkward to play at a certain point. And I think that's what Team Spirit are aiming for here. We heard Silent talk about the laning phase might be the one problem. I would agree based on last game, you just got outlaned really hard. Here, they went back for that Enchantress on Maposhka to try and help solve that problem a bit. I think they should do better here. I mean, you have 2 pretty good range supports on laning between the Lion and the Enchantress that can rotate, they can contest runes. You should do fine versus the other 2 supports on Liquid. Overall, I expect Team Spirit to have a pretty reliable early game here. It's good to hear. I think one interesting thing is that the last time these two teams matched up against each other in the Bali Major, it was a 2-0 to Team Liquid in the group stage, but it was something that Liquid had the better late game. They had the better late game. Йоо, за юу чинь яг first platoon дээр н орж ирж байгаа юм шүү дээ. Яатар өгч штэ. Яатар өгч штэ. Хой, жуклет нэг үдсэн. 70 HP 50 9 нэг зогсон боксинг ингээл. Йоо. За бонд стак олсон Томпсон зогцсон байсан. Мира унж байгаа юм байна да. За Magic Stick-ийг дарж үтсэн. Зомбиго нэг зогсон. DK гарч ирсэн. Тригger урд нь буусан. Hexсэн. Мигэ дайвуулж орж байгаа дуусгасан. 2 тэг. Маш урдаа 2 тэг. За уучлаарай нөгөө хамрандах юм аавж яваад. Тэрнээс лод. Алга болчлаа. Үзэж гиснээс хойш донет хийчмээр л нэрөөсөө авдаггүй. Liquid хожвол донет явуулна бро гинэ. За. Баярлаа. Надаа Monkey пиклнэ гэж хэлж байхад итгэсэн бол баяж байлаа гинэ. Monkey пиклнэ гэдэг дээр одоо итгэнэ гэдэг чи хэцүү л дээ. Яаж итгэх вэ бро? Гэ яах вэ дэмиг? Нэг юмтай байхыг хүсдэг байхаа над шиг л юм байлгүй. Би ерөөсөө баатруудын айтем сонирхдаггүй шүү дээ. Бүр огцхон сонирхдаггүй шүү дээ. За хэдүүлээ бодноо. Одоо ч тэгээд лэний баланс ярилдаггүй болчлоо дөө. 2 захын лэн дээр Liquid илүү гараад ирсэн. За дээр дахиад Mira унж явна. Tomптай болохоор Monkey-тай тэгээд энэ Undying Monkey хоёрыг ч баршгүй л дээ. Undying-ийн яа гэж ах дээрээс нь Monkey байгаа даа болохоор. За голын замдаа Lishrak Pack-ийн дүүл. За тэр хоёр бол ойлгомжтой. Яг л окей л явах хэвээр. Тэр хоёр бол ерөөсөө л ямар ч асуудалгүй уул сайхан тоглох хэвээр. За хоёр захын лайн ер нь айгүй хэцүү болчлоо. Мисларк яг ингэж зогсож байгаад нэг илэрч зогсож байгаа 6 хүрчүүл бас болчихлоо баг. Тэрнээс дан жоох хэцүү л баг. Мипошкогийн үед бол найжуу сатентс аваагүй юм биш үү? Энчанта 2 удаа авцсан юм байна.
Яг гоо заяын бүрүүдийн хувьд бол нөгөө хангер гээд нэгдүгээр скиллээ дарангуут нь диспелчин л дээ. Тэр утгаараа доотлын лен дээр бол эргэж ирэх боломж бол спритэд бол байна. Яг лен балансаар ярих юм бол. Тэрнээс наан бол айгүй хэцүү л харагдаж байна. За 6 минутын power rune шахалтыг харин яаж явах лээ? Нэг талаасаа Lion Incha, нөгөө талаасаа Tex Undying. Liquid Yoy спортны илүү юм байна штэ. Rune шахалтан дээр яаж читл. Ямар хэцүү юм бэ? Бодох юм бол Spirit. Ер нь бол Spirit талдаа л би хараад байгаа. Spirit юу нь илүү үл гэж хараад байна да. За Stomp орж ирсэн, Box. За импетусны дэмэж бас даагаад авч ирлээ. Slark-ыг зогсооно гэдэг Liquid-ийн үед бол жоохон асуудалтай л харагдаж байна. Гэтэ яг хөө стил тэгэл Lishak-тай учраас гайгүй л дээ. Split-д Bond Strike Blast Off гэсэн 3 листан байгаа Liquid-д. Энэ 3-ыг цугруулаад хийгээл алаадах юм бол болчихно. LED камер ороод ирэхэд Hex юулнээс эхлээд торгоох юм руу зөндөл байгаа л да. За Collapse-ийн үед бол Overlord-тай тоглох хаа. Энэ удаа бол Overlord-ын тайминг нэлээд хүчтэй байх боломжтой л харагдаж байна. За ямар ч хэдүүлээ харцгаая. Юу болох нь вэ? Good hero for Team Spirit because it is a hero that can stall out the game, stall out the map, and push them to their later timings, particularly in those late game team fights is where this hero shines. And mid just pretty much as good as you're going to get against Nisha here. So like still going to be able to outdo it here. Доор. За яг унгачлаа. За орбо доошны уусаа 6 минутын power rune яах вэ? Nisha шахаж идэг. Impel гэж үтсэн. Доор гарчих шиг боллоо доо. Grenade хийсэн. Dream God 2 батар дээр Thompson зооцсон байгаа. Мира гарах боломж байна гэсэн байхгүй юм байна. Nisha очиж зөхөд унгаачлаа. За доотлын shield rune яах вэ? Box-ыг авч таарах нь дээ. Тэгэхгүй Larl ирсэн байгаа. Orbo явсан Werner Rift тэгээд rune аваагаар авчлаа. Larl ямар гоё тоглолт вэ? Маш гоё тоглолт орж ирсэн сая. Маш эвтэйхэн тоглолт ороод ирлээ. За ич оркид гаргаж ирэхгүй баха да. Арай өөр арга барилтай тоглох баха. Энэ гейм дээр за Overlord барьж магадгүй шүү. Үгүй гэвэл зүгээр л аураагаараа тоглол дайжгүй л харагдчихэв. Нөө pipe авдаг мавдгаараа тоглол тоглож болохоор л харагдчихэв. Найп байгаа мó гинэ. Яс юм лөө. Байхгүй л энэ да. At the same time, going for like a harpoon right-click build may not feel the best against Slark either. Right. I think Zai's itemization here is pretty tricky. You don't really build Crimson on this hero. That's probably the best looking utility item in a way. Sure. It's very interesting. He might go some sort of hybrid build, like some Echo Saber into maybe the harpoon, maybe BKB into the Hex, something like this nature. Just be able to stand in the fight, go on the support. За network-ийн нэгтэн Nisha-гийн Lishak. Хоёрт нь Collapse-ийн Beast Master орж иж байгаа. За энэ Beast ингэж тэнгэж байж болохгүй дээ. Overlord-ны гараад ирвэл Liquid дийлэхэд жоох асуудалтай л бах та. За Larl-ийн үед shield rune-тэй Nisha харааслаад байдаг. Дайвлахад бол хэцүү. Lishak гэдэг батлаа ер нь дайвлж орно гэдэг нэлээд төвөгтэй байгаа дээ. За Blast Off-ийг дэшээ гараа явцаа. Box. Dream Coil-н дээр нисэж үзүүлж шít бид нарт. На Dream Coil ч намайг зогсоошгүй л гэж байна. Нисэж үзүүллээ сая. За Nisha энд байгаль дөхөж явна. Мань хүн. За энд нэг жижиг стак байна. Тэрийг нь Larl-тай Miposhka-тайгаа нийлж хагаад фармлчих юм байна. Ямар температур таардах юм байж. За 6 левелтэй Мики дээрээс нь хараад байгаа Ятро дээр. Эгзгэнд харах юм бол унгаачих гал. Хэцүү дээ. Slark-ийн унгаарна гэдэг чи тийм ч амархан ажил биш дээ. Тийм ч амархан унгаалт явдггүй юм да.
За Мике буцаад хэвнэрээ орчлоо. За Акс орж ирсэн. Модноос нь буулгаад ирсэн. За TP-дэд Insania шууд аюулгүй байдлыг эрхэмлсэн. За бууж ирэхгүй бол Primal Roar мор орж ирээд бас хорж ичэн л та. Айгүй хэцүү. За доор Понсыг бариад авсан байгаа. За импетусаар удаашуулсан. Харканаар буцаагаад төлгсөн. Гэрнэд орж ирсэн. За Ханградра зодлох боломж байхгүй. Enchant гэдэг скил байгаа учраас мань үн дараач диспелдүүлчих аюултай. Тэгэхээр боломжгүй гэсэн үг. Ер нь бол За арда жижиг фарм стаклцсан 3 4 стаклцсан байсан фарма. Лаарл фармлж байгаа юм байна. За Лишаки нэтворд, Нишагийн нэтворд ямар сайн байна. Нишагийн нэтворд бүр гот сайн байгаад байна шүү. Ийм сайн байна гэж Bloodstone нилээ ихт орж ирнэ гэсэн үг. Тэгээ Ниша яаж тоглож байгаа юм бол Санчкаятай тоглож байгаа юм болов Bloodstone тийм үү. За импилж жаад илүү ширүүнийг Лаарл аваад өгсөн. Лаарлын үед шифтер Blast-off-ыг маш гоё доошлоод гаргачлаа. Маш гоё хөдөлгөөн хийсэн. Авна штэ. Спонсор хаштаг хийн штэ бро. Спонсор хаштаг гэж болно. Тэгжил мөнгө олж байгаа да. За дээшээ 2 батрын смок, андаа инглишак 2 коллапс руу үдсэн. Коллапсыг унгаахад бас нилээ асуудалтай. Дээшээ гэхээс илүү доошоо хөдөлсөн бол те ядаж таврыг нь авна бүрүүдтэй. Жохон буруу хөдөлгөөнд явчих шиг боллоо. Liquid-с. Тэр гинж баг мэдээд хоошоо ухарчих шиг боллоо да. За хаалгаар орж ирэх нэ. Ятрогийн ардаас гарч ирэх чинь. Хаалгаар ороод ирсэн. Таарсан. Lightning Storm Ятро шууд Понсыг гараа авсан цаашаа. За зулзуурнуудаа тараагаа доотлын таврыг авах чаа. За энэ хөдөлгөөнийг л хийх хэрэгтэй угаасаа. Дээр очиод кил хийж чадахгүй гэдгийг ойлгоод шууд доошоо буучлаа. Энэ хоёр ихтэй үнэхээр кил багтаа амар муухай сеф тоглож байна. Ямар муухай зааваа юм бэ? Might be the answer here. It's going to be like early Echo and Bloodstone for them. So Nisha just going first item Bloodstone here, even without the IO. Feels like he's going to be tanky enough to run in and just heal off the pulses to outpace the burst damage coming out of Team Spirit. Tower damage increasing here as Collapse takes first position. And that is off a lane where he was left solo a lot of the time. Yeah, I'm watching this. They're being more efficient. Like their carry is getting more farm. Collapse Overlord-ны тайминг л маш хүчтэй байх хэвээр. Тэрийг зогсооно гэдэг ер нь жоохон төвөгтэй. За Ятро Медаста олчлоо. За XP network-т нөхөх нь 8 левелтэй явж байгаа. Нэлээд тасах тийшээ хандах нь. Я саяны парчдаг байгаад яг жижигэн clarity ууж хахад унтраачхаар бүр гонигтай те. Томчуудыг нь төрүүлж аваад жижигийг авах гэж зөгчөөд л паржилжингууд замира Тамлс тоо эргэлж аваад импилцээ хэгцсэн ор борж исэн боксид араас нь бласт оф орж иж байгаа. Яг таймингтай фингердэж үдсэн ч гэсэн инсаныг алаагүй бонцтай хийсэн шифтэд арцсан дримкол хийгээд унаад өгсөн Дарл. Дарлунсаа Киллерца 5-1. За урагшаага Мике тайлаад орсон Мипошка унсан. Импилтэд хүнээ аврах гэж үдсэн ч гэсэн амжилтгүй. 6-1 голын тавраа алдах нь дээ. Голын тавраа алдсан гэж. За хэдүүлээ боди заяа. Liquid-с ер нь Hex гаргадаг баатар хин бэ? Бүрүүд. Өөр Hex гаргадаг баатар. За явцдаа Tex гаргана. Moxy дээр өөр бол гарна гэдэг айгүй хэцүү. Тэр болтол маш л хэцүү л харагдаж байна. Хоёр л Hex гарах боломж байгаа. Lishrak бас авчдаг. Гэхдээ л авах гэж бөө юм болдөө штэ.
Эрт дуусгана гинэ. Эрт бол дуусахгүй. Энэ нилээ уднаа. Энэ тоглолт ер нь бол эрт бол дуусахгүй ш. Маш удах хэвээр. Маргааш хідээс хэвэн гэсэн бай. 2 цагаас. Текст чи хекс рашлна л да. Гэтэ хизээ вэ гэдэг чи айгуу сонин штэ. Хизээ хексээр рашлах уу гэдэг чи айгуу сонин. Одоо Speed-с лайны блинкний тайминг жоох хойшоо суучлаа. Одоо дөнгөж 2100 голттой гэдэг чинь лайн бол мүд авахгүй гэсэн үг. Айгуу хэцүү. Миний бодлоор плей-офф ялангуяа сүүлийн 8 багаас хойш фраг дийлинхтэй л андер байгаад байгаа. Багууд нилээн нэгт болж байгаа гэдэг үнэ. Драфт болон багийн арга барилаас хамаарч сүүлийн 10 андер оролт дээр 8-ыг нь авсан байна. Овер гарч байгаа нь хөл алдаж 50 минут тоглосон багууд байна даа гэд. Ер нь бол үнэ. Яста үнэ юм ярьсан байна. Ятрогийн нэтворк төгөж явна уу? Одоо л 7 каврж явна штэ. Shadow Dance-ийг дардтал зодж байгаа гэж юу? За. Дайсаа дарж байгаа тип хэлээ гэж. За лаарл ямар тач вичплейттэй болчихжээ. За одоо удахгүй Speed-с нэг smoke орж ирэх боломжтой харагдаж байна да. Speed-с нэг smoke орж ирнэ. Liquid бол заайн таймингийг хүлээж ирсэн. Collapse-ийн тайминг бол төрүүлээ гараад ирсэн. Одоо Overlord нь бэлэн болж байгаа. За Dream Code орж ирсэн. За дээрэс нь бүр Pyramid Roar хийж ягаад нийшээ дуусгасан. Ямар тач хасах нэг Tombstone дээр баахан битүү зомби гараад ирсэн байгаа. Энд нэг Elder Titan байсан бол алах байж тээ. Bond Stack Blast Off орж ирсэн. Larl Orbo шидэх тайминг гарсангүй дээ. Яа. That Liquid's able to do that. Laurel is usually like mobility heroes are his MO. Storm Spirit, Ember Spirit, Puck. Like those are some of his best heroes. And it's another river clash where the Brood gets the backstab. Those are the tough ones right now for Spirit. Once you use that roar, you kind of have to see how it goes, especially with the tombstone staying up. Larl сая жоохон тайминг л дутлаа. Гэхдээ яг 1 секундыг кулдаун үлдсэн байсан. Арай зэрэг уншаагүй. Төрүүлээ shift нь яг тоглолтын дээр айгүй хэцүү шттэ. Тэгээ нөгөө талд нь яаж л нөө Jingu-гээ стаклцсан Monkey. Нэг зохиолыг алчих гад байдаг. Тэгээд Mind дэлбэрх гэдэг. Уг сандарж байгаа ойлгомжтой. Нэг нь яг л cooldown up гэж орж ирсэн. Тоглолтын дээр бол гэхдээ яг иймэрхүү нэг хитгэн дойлын юм зам бол хэцүү. Яаж ч чадсан. За Рошон голцоо Spirit-с Overlord гараад ирсэн. За Микэ энэ ч шууд сабир аваад Дэсо аваад онлайн болох гэж байгаа. Overlord-ны тайминг нэхгүй бол барахгүй. Эртгэн л юу яа ингээд хийгээл дуусгах галах шиг байна. Энд зурж байна. Хажууд зү Джем аваад Чинхэн зурж байна. Байбек хийгээд эргээд усан дотор ороод ирлээ шүү дээ. Үгүй ямар галзуу. Гэхдээ уултраг гэлийг өөр хүн хийдэг гинэ. Би бас эндээс хараад байна. За Bonstack орж ирсэн. Blast Off залгаж орж ирж байгаа. Last hit-ийг нь Mickey хийж байгаа маань. За Рошон л өгөхөд идэг. Boost нуугасаад орсоо. Рошон бол унцаа. Бүгд TP-тэй гараа явж байгаа. Orbo явуулсан. Paki ойноос. За Sticky Bomb яг л цагтаа Werner Rift нэг майныг нь зохиод дуусгасан бол 8-д унгааж байгаа юм байна. Эргэж төрөөд Orb-тай Shift нь бас байгаад байгаа. Orbo шидсэн Shift-д дарсан. Доошоогоо буусан Bond Strike ойноос нь залгаа ороод ирсэн. 9-2. Яа. Дөрвөн баатар Dream Code тэгээд л өгчих юм уу? За энэ ч Hex Shift-лж. Яа энэ Hex ч гарч ирж штэ. Энэ Hex бүр алж ийн төхөө. Яг 2000
гаруй голд 2700 орчим голд дутуул байна л да. Гэхдээ л ямар амар харагдаад наа. Бараг авцсан юм шиг харагдаад их юм. Аркан рүүнтэй. Алж штт. За талон геймингийг хожоод энэ хоёрын хожигдсныг нь хожоод гранд файнал гарч ирнэ гэж байх уу? Яа, яаж ч ямар амар багууд вэ те. Талон хоёр спорт гэсэн чи өөдөөс нь гейминг gladiators, team liquid, team spirit гэдэг багууд байгаад байдаг нээсэн. Энэ жилийн босоо аваргууд гейминг. Тэгээд дээрээс нь TI аваргууд яа ямар амар юм бэ? Амар л сонсогч. Godlike 9 кил. Godlike бол 9 кил шүү. За ятро ямар тач агнимтай болчихжээ. За Spirit-ээс одоо ямар нэгэн хөдөлгөөн байна уу? Энэ одоо агним гараад ирлээ шүү. Тэн дээрээс нь ажиллагаа байхгүй юу? Ингээд ийг гэсэн ажиллагаа. Одоо л хөдлөх хэвээр даа. Боо 5 юм гинэ. Боо 3 шүү. Best of 3. Ер нь ямар ч тэмцээний Grand Final Best of 5 байдаг. Бусдаар плей-оффын тоглолтууд бол бүгд боо 3. Group stage шат бол бүгдээрээ Best of 2 журмаар тойрогоор тоглолдог байгаа шүү. Хаста бокс зүгээр 3 бомба газ тавиал blast off хийгээл хоошоо гарч шít. Нийша шилд рүү насахгүй өвхлээ хөөе. Яа. Яа бокс гэж баг өвхлээ 40 HP-тэй. 4 тоглолт хэрнэ гэж. Зүгээр энэ цуврал дуусаад дараагийн цуврал гэж бодохгүй. Тэгжил. За сприт хожих боломж байна уу нэ? Байж болно. Намайг чин битчин бөөгээд байгаа юм чин midnight төр. Дахиад 20 минут гендалт байна уу? Байгаа. Тоглолт яагаач байна. Спритийн айтем таймингууд одоо л нэг-нэгээр гарч иж шít. Overlord-ны таймингнээс хоошоогоо Slark-ийн агним тайминг гарч ирсэн. Одоо ихтэй жоох яарвчлахгүй бол юугүй заային hex гарч ирэх гэдэг. Тэр hex гараад ирвэл за тэгэл GG. Яа энэ ч бүр нэг 800 гол дутуу нэг бүрүүд яг л фармлаад байна. За hex зэ Lishak-ыг ингээл болчих юм уу? Ганц force хараад айчих юм уу? Нийша ганц форсцсон чинь бүгдээ гараа авчлаа шүү дээ. За заай бол одоо хэлж байгаа шүү дээ. За манайхаа битээ дай. Ганц миний хексийг л үлээч. Тэгээл дуусаа. Ерөөсөө. Энэ хоёр апер брактын тоглолт шүү дээ. Саги. Хаана явна бро? За заай. Мипошка руу хөдөлсөө. Смокта багийнх нь ирдсэн байсан. Мипошка унсан гэлээр за 12. 4000 network илүү team liquid. За ятро гараад явсан. Яа энэ hex бүр яг л гарч ирж байгаа. За TP-жсэн collapse гараад явсан. Bonus stack амжилтгүй. Mira дараагийн тарагт. За blink гэж байгаа. Зайгаа авж байгаа TP тэхэндээ. Оо хийлийг лотус дарж марах юм уу? Team саагүй юу? Зөө. Импилсэн. Бомбын зогсон. Mira нилээн зураатай sticky bomb шидсэн. Доошлоо гаргасан. Блинк нь уншиж байгаа да. Мирагийн блинк цай. TP-тэй зогссон. Бонустай орж ирлгүүл яах вэ? Юу гэж зүгээр гаргах вэ? Тэ тийм даварцсан юм гэж юу аах вэ? За 11-2 болсон. Микегийн unstable. Яа сая гараа явсан бол одоо яах вэ? Харин ч бас тийм даварцсан байж болохгүй. Амаг хийлинг дотосыг дарж аваад тэгснээ бүр тэ. Гүү шүү. Энэ sticky bomb-ыг бол гоё гаргасан яалтчгүй. Энд ядчил бомб байлаа л да. Хамгийн муухай нь. Бомб багагүйсэн бол тэ бас. За Dreamcoat-тэй заыг барьж авсаа. Зай. Hex
Лаар дабл дэмэж тавьсан, шаардад орон тавьсан. Бардгүй BKB дарцсан. Бардгүй. За Spirit юусе ганц л гейм авал яг л хорж их гээд байдаг. Ганц л тай авал. Гол нь ганцхантай аавна гэдэг айгүй л хэцүү харагдаж байна да. За лаар л дараагийн айтем санаж. Саги бүр ойр Dota өдрөг юм шиг л юм яриад шүү. Бүр хэд хоног Dota хараагүй юм шүү жижиг. Тэ? Godlike Юстрасан гил. Юстрасан гил нь Godlike шүү. Spirit өмнөхийг бодоход энэ удаа бол бас дэмэжтэй. Enchantress Center бас цохин штэ. Мепошка одоо энэ ч зохиж мохиж гэдэг. Одоо Spirit бол дэмэжтэй. Өмнөхтэр бол үнэхээр л дэмэжгүй байсан. Одоо бол дэмэжтэй. Эднэрт нэг тийм скин сетх юм байхгүй л байна. Чи ч биш бид нар бүгдээрээ л тэгж харж байгаа. Эхний 3 хоног үзээд ядаргаанд орчоод байж гинэ. Өнөөдөр л бүтэн үзээгүй гинэ. Яг зөв. Нэг дажгууд авчихлаа Spirit ер нь болчихно да гэд. Яг зөв. За Ятро Мецлертэй болсон. Нишаг тип хийж яхад Понста бариад авсан. Hex зэ. Эмпатусны дэмэж импилж байгаа. За тэраа Томбонд дотор оруулчлаа хүнээ. Мира унаад өгсөн. Томстоныг нь устгасан. Дотоос нь гараад ирсэн. Шаардад ороод тавьсан. Dreamcode 3 баатар дээр Мике рингээ задлсан. За Понстод Ятро гарахаас сонголтгүй. Codobs Axe орж ирсэн. Primal хийсэн гэсэн килийг үүсэж чадахгүй унаад өгж байгаа юм байна. За Лаарл эргээд орж ир Нишаг амсах гэсэн Witchblade-ийн эффектэн дээрээс Нишаг унгаа чадсан. Warning Rift хийсэн Shift-ийн cooldown-тай байгаад байдаг. Bond Strike-ны заханд нь оногдсон. Мепошка Эмпатусны damage, Мике TP out, Insania TP out. Амжилттай. За үлдсэн, Понстсон. BKB-г дарсан. Hex-тэй Лаарлыг барих гэжсэн амжилтгүй. За эргээд харж болно. Өндөрлөг даваад алхсан. Амжилттай. BKB дуусаа. Мике урд нь ухтаад авсан. Warning Rift-ийг сайлцсан. Dark Pact орсон. Bond Strike-ны стандарт Лаарл унаад өгж байгаа юм байна. Мике зөхиод дуусгасан. Sticky bomb амжилтгүй. Хүнээ Force-тод Микег урагшлуулсан. Ятро Понсыг боломжтой. За Микетэй зохилцсон. За болиг гисэн Понсцсон. Шарт нь байхгүй. Shadow Dance нуйсан. Dark Pact орж иж байгаа. Boxer руу эргээд харсан. Нэг бомбыг нь, хоёр дахь бомбыг нь дахиад нэг Понс. За энэ баатарч саагуулсан л гэж орж иж байна да. За Insani үхсэ. Killer 14-6. Ятрогийн доминатыг дуурж байна. За Slark ингэж удаан даа гэх юм бол угаасаа шавшин л да. Угаасаа ингэж удаан даа гэж болохгүй л те. Дараа нь хідэн гейм байгаа. Дараа нь ганц л best of 3 байгаа. За энэ гейм ингээ хорж исэн байдаг юм аа. Би каст нэ дараагийн тоглолтыг. За Spirit дээр бет тавьсан хүмүүс зүгээр учиргүй л Ятро god гэж орилоод ороод ирлээ те. Өөхөлөдөө 26 минут чимээгүй байсан да. Энэ хүмүүс. Өөр яг л хилэн захтанцсан сууж исэн юм шүү дээ. Гоё стактай хэрэг шүү энэ гэсэн бүр. Чиг хилэн захтанцсан сууж исэн. Хэлсэн шүү дээ. Enchantress энэ төр damage гарна гээл. Амар power гэж сонслоо шүү дээ. Дандаа майн зохиодгүй гээд. Амар завтай. 26 минут тайлбарлаа штэ гинэ. Яа. Slark агны гоётэй. Яа бүр Spirit дээр тавьсан хүмүүс одоо орж байна. Яг л Spirit дээр бүр зогсоодаагүй яриад эхэлж байгаа юм уу? Тэкүтэй хайцсан бэ. Тэкү тайчваа. Spirit damage гүштэй гэдсэн хүмүүс одоо хаана нэ?
Манаха гарч ирэх хэрэгтэй байна шүү. Энд спритийн фэнүүд барьж идлээ. Одоо ганцхан Роша авчих. За тэгэл мега орчих. За тэгэл болоо гэд Midnight бүр амар даварсан хүсэлцсэн сууж дээ энэ бөө. Сприт инкийг 26 минут хүлээлээ гинэ ханамич. За go ниша гэж. Шал хотлоо. Одоо манай спритийн угаасаа дуурах цаг болсон. Энэ болсон. Liquid байна шүү дээ. Тэгтээ game 2 бол сприт гэж. Одоо ч тийм биш дотоо гэж. Ер нь хараадсэн чи спритийн логон хүртэл юун ч хөөрх юм дэж гэсэн. Яа, тийм муухай юу. За пост цаана ятро амжилтгүй. Я та хэд комент бүр гүйцэтгэх байлаа. Яа. Би бүр уншиж гүйцэтгэв. Бүр яг л доошоо сап гэж алгуулаад. Тэр яг 6-7-оор орж ирээд. За, Spirit 2 трошон авцсан. Ээдс авцсан байгаа даа. За, тэггүй жоохон хорж байгаа гэсэн. Айгүй юугүй болцсон байгаа даа. За, 1000 subscribe is coming гинэ. Нэр YouTube хэд маань subscribe piece үгүйгээ нэг шалгаад үзээрэй за guys. Дөнгөж шинээр үзэж байгаа хүмүүс мөн энэ төр байвал Facebook-ээс орсон хүмүүс байвал Facebook дээр үзэж байгаа хүмүүс байвал Abyss Esports гэдэг YouTube дээр хайхад гараад ирнэ шүү. Эсвэл Riyadh Masters гэсэн ч болно. За Ядро тийм ч пост бариад авсан. За Split-ийн стан гэхдээ орчлоо. Ядро тэрийг мэдчихсэн учраас шууд Shadow Dance-ад арчлаа. Dark Pact-ны эффект нь орохгүй гэдгийг сайн мэдчихсэн. Тэгээ манайхан сайхан YouTube channel юу гэнэ Abyss Esports. YouTube-ийн линкийг Facebook дээр тавиад өгөх хүн байна уу? Завтаа тийм хүн. За постод Микийг барьцаа. Мики BKB-гээ Force BKB-д арчлаа. За энэ баларсан шүү. За үзэндээ Ядро. За болсон. За одоо голын тэр хоёрыг авахд ямар ч асуудалгүй болчихлоо шүү дээ. Хийгээгүй байсан мэн штэ. Subscribe хийсэн гинэ. За нэр харин хийгээгүй гэж магадгүй шүү манайхаа. Тэгээд бас лайкад арсаггүйгээ бас шалгаад авчаарай гэд. Зөөлхөн шивэнчи. Лайкад арсан уу? За голын тэр хоёр унсаа. Мики BKB байхгүй. Тийм учраас хамгаалалт хэцүү байгаа даа. За лаарл орж исэн Dream Coil Miki дээр исэн Pons исэн. Miki энэ рингэ задлаад фингерэн дээр үхэж байгаа юм байна. Киллер цаа 14-7. Томстон зоогоод өөрөө дотор нь орсон. Томбиг нь зохиод устгасан. Инсаны гарч ирээд унсан хасах хоёр. Импет бол солон. За ич барыг тийч үхээд байгаа юм шүү дээ. За барыг л үхээд байна. Одоо Slack-ыг яах вүлээ? Яач чадахгүй шүү дээ. Ёстол Hex оруулж ирээд шууд дуусгахдаггүй юм бол. За яс юм дээр Hex нэг хэцүү л байгаа даа л да. За Slack-аар тоглодог хүмүүс байвал одоо ингээ Яатрогоос сураад авах юмнууд их байна да. Матумба мэн гэсэн хаягтан бурхны үедээ арсалдаадах юм гинэ. За тэр YouTube-ийн линкийг Facebook дээр тавьж өгсөн байх шүү guys. За Pons-то бариад авсан. Impetus-ны damage орж ирсэн бокс унсаа. Ниша Impetus-тоныг асаасан Яатродтой тоохгүй гөхөөд байгаа, мөлхөөд байгаа. Манай нохо шүдгүү ч гэсэн үхтэлцээ хүлхнэ гэдэг юм чи. Алсаа. Голыг нь бүтэн ухсан. За гол унсаа дээдлээ онгоолгоод мега их боломж бол байхгүй юм байна. Midnight-а. Тэр нэг байгаад байна. Мега их-сэн чаа. За овер орсон хүмүүс салгалаад эхэллээ дээ. Айгүй л хэцүү болчлоо. За Dream Coil хийсэн. Dark Pact-ад орсон. Bonus-тай 2 бадартай амжилттай. Ард нь Mira жоох юугүй байдал орсон. За BKB-д орсон. Ядро яга Shadow Dance-д орсон бол ойлгомжтой. Hex-тэй байгаа учраас Shadow Dance-ыг дарсан байх хэвээр. За болий гэж байгаа маань гарын ихсэн. Хоёр талыг нь ухаж гараа ирсэн. За одоо доогуур нэг үхэндээ. За одоо доогуур нэг үнэ. Дараагийн Рошаны гэхдээ Spirit хүлээх баха. Тэгээд л ер нь овер гарч магадгүй. Liquid гарч ирээд л basis-ээ гарч яваад л үхчихгүй бол.
За Collapse асаалттай, Blink-тэй, Overlord-тэй. Дараагийн item BKB. За тэгээд refresh орж ирэх юм байна. За Liquid-ээс ид шидний юм гарч ирэхгүй бол шидийн юм үзүүлэхгүй бол тэгээд энэ гейм бол ер нь ингээд жигдэрсэн гэж орж ирж байна да. За next Russia хүртэл Tier 1-ийн tower, Tier 2-ийн tower-ыг наваад Spirit-д бол map бүрэн эзлэх гэж оролдох баг. За тэгээд дараагийн Russia-ныг аваад доогуур нь Mega Creep дуургаад төвийн дуусгах нь эсвэл одоо нэг smoke яваад дуусгах нь. Тийм л хоёр сонголт байна да. Critics-тэй stream хийх байсан юм уу? Байсан. Critics-тэй зам сансаа. Spirit ч яг авчлаа 41 over алдлаа гинэ. Дуусаагүй байгаа шүү дээ. Анкита. Spirit-ээр нэмэх 14.5 over орсон алдна гэж байхгүй л үү дээ гинэ. Liquid одоо сэтгэл санаа руу шууд жижигэ биччихвэл чи алдчихлаа шүү дээ. За энэ чи Hexтэй бариад авсан. Bonus цаг захан дээр ноногцсон. Harpoon-аар татсан. Хүнээ буцаага force-сон. Доор нь shard тавьж өгсөн. Miposhka гэхдээ Split Hit-ний заханд ноног давнчлаа. Piatro BKB дарсан. Finger цаана орж исэн. Андагийн Tombstone-оор зорж агаад дотор нь хүнээ жигсэн. Mira унаад гисэн. Хас 2 болсон учраас гарын гисэн код орж ирж байгаа. Хоёр спортоо хормын дотор алдсан. За урагшаага хүн айгаад явсан. За гэхдээ энд ирж үзнэ гэдэг жоохон эрсдэлтэй санагдаад байна. За болий гэсэн. Хотох шүүг яасэ. Хотох шүүг завгаа. Өнөөдөртөө би дуусгана. За Hexтэй бариад авсаа. Werner Rift хийгээд ардан сайлцсан. Bonstack хийгээд огцсон. Pons орж ирсэн. Collapse BKB-г дарсан. Yatro dance байхгүй. Harpoon-аар татуулсан. Yatro унаад өгч байгаа юм шүү. За тийм байна. Yatro унчлаа. За хасаг 3 болсон. Killer за 10-17. Orbo шидсэн. Shift-д дарсан. Яа. Мике Bonstack ончих гээд байна шүү. За болий гэж байгаа. За Mega Creep чир нь бараг л батал болж байгаа юм шиг байна да. Ер нь дайн дээр дэмэж хүрхгүй шээ. Spirit ч угаасаа удаан дайн хийх ёстой драфт ч дээ. Slarkтай, Pakтай. Тэгэл нэг амар хурдан burst damage хийгээд унгаах угаасаа биш байгаад шүү дээ. Primal Roar-оор нэгийг нь зогсоож байгаа л дээрээс нь damage мэслээл. За Hurricane-аар төлсөн Impetus-ны damage 1 2 3 4 5 6 7. За наан зай дээр Dreamcoil 1 2 3 Miposhka бүр жинхэнэ л юу Yatro юу Slark л байна штэ. Yeah. Юу яасан Yatro. Оо сони юм бэ. Godlike дуурахгүй нэ. Mike 8 гэлтэй Yatro 7 гэлтэй унах юм аа гинэ. Анхцаа юм нэ. Ямар азгүй юм бэ. За Larl-ийн дараагийн item Linkin Spear орж ирнэ гэж байна шүү. За сая та хэд нийцэг харсан бол бас левгүй харагдж байгаа солгоо. Солгоо кейбордтой. За тэнцээ өндөрлөгийн варттай байна гэдэг Slark пингэлчлээ. За Рошан төрсөн шүний Рошан. За доогуур нь заа явах гээд байгаа. Зааны хувьд бол хайм салбарт авна гэдэг байна. За Рошаныг аваад ирэх ёстой доо. 3 Рошан мөлөө. Дээр төрсөн учраас refresh дээр Рошан. За high ground ирж хамгаалахгүй байгаа учраас Рошан орсон гэдэг мэдээллийг бол угсаа авсан байх хэвээр. Тэгсэн чинь Larl буугаад ирлээ. Тэгэж болохгүй штэ бро. Тэгэхээр чи миний өөрийн утга санаа алга болчих штэ Midnight та. Би гэдэг хувь. За Рошан унсан. Yatro Eats авсан. За Miposhka TP-ч бууж ирж байгаа. За эндээс 2 TP доошгоо явсан гэдэг мэдээлэл дээрээс. За хийлийг доотосыг Mira дарж исэн. Тэр ард нь TP-жсэн. Mira бол энэ ч аймаа өгж байгаа. Бусдууд нь гараа авцсан уу? Гараа авцсан. Mira ихтэй үнэн санаатай юм а. Энд чи ирээд хийлийг доотос дараад би энд байгаа шүүгээд айлт ингээ мэдээлэл өгөнгүүтээ өөрийнхөө аймыг өгөөд багийнхныгаа аюулгүй гаргах чадбайгаа байхгүй юу? Амар зөв юм.
Бүр амар муухай санаатай. За боксын араас л оркид оруулж ирнэ гинөө. Бокс чи юу хор хийх гээд байна. За доод л тэгээд тэгсгээд унтсан. За тревел авч гинөө. Хожигдох гэдэг бол мань үн тронлуулгүй дэгдээ. Болохгүй 2 айтем зараад crown гэдэг юм чинь. За Мепошко бүр алгаддаг болчихжээ. Монки хингоор оруулж ирнэ гэж чинь. Пэш бацраа. За Заиг л ер нь сайн фокуслж авахгүй бол Зайгийн төв дээр нь гүйжиж магадгүй ш. Тэ? За килний овер хэцүү, дурэшо оврууд бол ерөнхийдөө л авж байгаа юм байна да. Одоо бас нэг байбекны юмнууд орж ирнэ. Хамгаалахын тулд нэг дор хаяж нэг дайм болно. Тэрэн дээр үхэж өргөдвөл байбек орж ирнэ. За понс орж ирсэн. Хайм салбар төгөөд нэг удаад торгоосон, линкэнтэй байсан. Зай гараа явсан. Үгүй юм байна. Хекстүүлээ баригчлаа. Эргээд харсан. Finger impetus-ны damage, Dream Call 2 отор дээр bond stack захан дээр модон дээр Primal Roar л байсан юм шиг байна. За Enchantress ямар тач унсаа Мепошка. Ятро биг дарсан байгааддаг. Ниша дунд нь байгаад байдаг. Хоошоо бүгд гарын гисэн код орж ирсэн. Орбо яагаад лаарл тийшээ шидэж байгаа юм бол заавал. За Liquid стил хүчтэй. Хүчтэй эвэр байгаа даа шүү. Яа, Midnight бүр. Энэ үн чи бүр ямар амар. YouTube нь юу гэлээ guys гинэ. Description хэсэг дээр юу линк нь байгаа. Тэнгисэ. Live-аас чи хальт гараад нэг хардаа. Description дээр see more гэдэг үгэн дээр дарангуут харагдах хэвээр одоо линк нь. За жинхэнэ let's go liquid, let's go team spirit гээ сууж байгаа бах та. Win орсон хүмүүс бол. За бид нарт айтмыг харуулж чинь лаар доктрин кортой, spell prismтэй. За энэ пакол өстө үхшгүй мөнхөл харагдаж чинь да. За Enchantress араас нь юу дарах юм бол доо. Хожлын магадлал гэсэн liquid 100, spirit тэг гинүү. Энэ дото плас яац. Энэ юу ер нь яац юм. Түрүүн бас ингэж харагдаад. Хурдан темптэй тоглолт вэ? Зүгээр л тийг санагдаж байгаа юм шүү дээ, бро. За яг 1000 дахь subscribe-ыг дарлаа шүү. Тэнгсэн гэсэн байна. Facebook-ийн үзэгч. За окей. За өөрсдөө өдөрлөгтэй болсон. Одоо нөгөө заавал subscribe дарж ич comment бичдэг гэдгийг нэтгэжүүлчих шин. Хамгийн амин. За тэгэл ирнэ болдог доо юмс. За баярлаа. 1000 sub хүрчлээ те. Nice. За дээгүр битгүү зулцах. За доотлын тир 2 унсаа. Яасан ч их зулцгав дээ. За заай тийч билийг гаргаж ирж байгаа юм. Энэ өмнө хортой. Заай бүр нэрээ. Боксын оркид гаргаж ирж байгаа. Амар хортой айтем авч ин да. Ямар хортой байна. Хава камертай байна бокс. Liquid энэ дэр хожин гэж байхгүй юу? Мэдгүй шүү. Одоо л өстой хин ч хаашаа эргэж болно шүү. Хинтэй байгаа юм нэ. Мэн нэр орж ирж шít. J-Mouse. Орж ирж байна. Тэгээ дээрээс knife. B. Хавцаалаа да. Яа дуусаагүй юу? Баахан унтаж сэтлээ. Чи үсээд 30 минут л унтсан баг төө. Дуусаагүй. Сарахеё.
дотор нэм доо амар оог нэртэн дууддаг. Яа. Их жаргал бэлгүй утганд бол сонгороо. Утганд бол сонгорож бүр яг шатдаг шүү. Яа. Яа монголцыг хэлэх гэсэн. За тэр яг понсыг орсон ятро Блустоныг даруулсан. Томстон зоочлоо. За одоо гарыг гэж байгаа баха. Сприт. Тэн томпо зооцсон хэдүүлээ гараад эргээд үзье гэж байгаа бах. 1001 дахийг дарсан гинэ. За thanks. Nice. Гоё штэ манайхаа. Ай, бонстак оржсэн. Хүй. Сприт ирд. За наадталт нь хекстэй бариад авсан байгаа даа. Линкэнтэй импил орсонгүй. За микэд одоо агнимэл дутуу байна да. Жема бод сайн хамт кастик мөр. Манай бүүстээ игээ завгүй байна уу? Бид нар ч нөр бүүст аваад байгаа шүү дээ. Тэ? Бүүст игээд завгүй байгаад байгаа. Knife бүүстийн, Gemouse бүүстийн, өөр бас хүн байгаа, булгаа байна гэл. Хит хитэн бүүст авж байгаа учраас бүүст игээ завгүй байна уу? Та ч гэсэн бүүстлүүлэх хүн байвал бас пэйж рүү чатчээд бүүстлүүлэх боломжтой. Гэдэг юм чи. За орж линкнийг гаргаж хекстэй. Тэгээ үхэхгүй л дээ санжтай батар штэ. Маш хурдан гарна хекс нь ойлгомжтой. Орбон дээрээ бууж азаа үзэж чинь хөөе. За энэ 60 минутын айтем гарч ирвэл яах вэ? Хинд хаана юу гарч ирэх вэ? Тим спид талдаа бол битүү mirror shield байхад гоё юм байна. Slark дээр Gantring гунул бас зөвүүн юм байна те. Цагта 60 минут хол байна. Бүхэл бүтэн 14 минуттай байна шүү дээ. Buyback-тай баатрууд гэсэн чинь Spirit-ийн 3 core, Liquid-ийн 2 core баайтай биш. Бусд нь бай байхгүй. Mika унах юм бол Buyback байхгүй юм биш үү? Mika унж болохгүй юм байна да. За тэнцээ Split эртний зах Impel орж ирсэн. Үнэ Force Yatro Ponstагаар авсан. Yatro дахиад Ponstаж болно. Miposhka дээр шаарта тавьж өгч ир бас л амар сэтгэлтэй. За TP жахт нь Split эртийгээд дуусгасаа. Slack дээр малгай гоё гэж юу? Giant Ring-ийн шүү. За окей. Энэ шилд рүү нэг хий авах юм бэ? За Ятро өөрөө авчлаа шүү. Тэсгүй өгсөн тал нь баларх юм шүү дээ гинэ. Тий, яг Facebook-оор үздэг юм бэ? YouTube орж үзэж болдгоо юм уу? За Микэ. Урагшлах уу яах вэ? Их үү аргачлах уу? Мань үн дараагийн айтем юу шивдэлсэн байсан бэ? Refresh байсан уу? Link юм байна штэ. Line X мачин уу? Line одоо X мачинаар ч юугаа их вэ? Line дээр баг ranged manged нь л гоё хаа да. Эсвэл ном ч юм уу? Надад бол одоо өстэй хийн очих нэг падлын алгаа. Liquid гэхдээ хоёр тийг хийх юм бол нэг юм яриадсэн шүү нэг хүн. Гэтэ тэр хүн одоо хаана байгаа юм бол да. За Mika 25 үрцээ. Рингээ томруулдаг болцсон. Ринг томорсон байгаа. За тоглолт бүр нэгэнд хорж ижээ. Сприт дараагийнхаа рог FTK авчихвал саагуулах юм шүү дээ. За дараагийн рошоныг ер нь хинж авсан саагуулах хаа да. Liquid авчвал бараг л high ground өгсөн дөө. Нөө нэг Shadow amulet лөө 60 минут ч. Нөө нэг юуны Book лөө. Book of the Shadows лөө. Тэн Dark лөө байх шиг. Тэр айтем нэр юун дээр хин Miposhka enter дээр орж ирэл гоё юм шүү дээ. Тэрийг дарж байгаа л импутусаар зөхөж мөхөл. Тэгэл Lishrak эсрэг хэр юм бол доо. Нас яг гоё байна гэдэг хэцүү л ах та. Ер нь явж зүгээр л Imperative Mat эсвэл ном нь бол зүгээр хөө. Эсвэл Series Stone ч юм уу. Айлхаа виш мишинг авч маа. За зулцгнуудыг явуулаад энэ рошоныг л авчий гэдэг байгаа. Айлал талдаа. За Ятро баригдах үед Bondstag зэрэг цаана Miposhka дээр оруулсан амар хурд унгачлаа. Mira TP out. Амжилттай.
Liquid, which, I mean, maybe he's just gonna start hitting this tower. I don't know how threatening this is. It is a Mega's lane. Яг юу ч хийж болохгүй л дээ. Зөв space гаргахын л бодож байхгүй юу? Shadow Realm дээр Mika зохиж чадахгүй шүү дээ. За бүгд TP-тэй гэрлэгөө явсаа. Ард нь пак баллах гацсан. За энэ ч Ponce гээд нэг нь бариад авсан. Ятро. Инсаныг дуусгасаа. За өдөр болох гээд байдаг. Рошон доошоо шилжих гээд. Хоёр зах нэг Deadly болон голын гэсэн хоёр лэнийг нь контролдох хэрэгтэй тийм Spirit-ийн хувьд. Liquid бол доотлогоо лэнийг урагш нь бүчлээ дарамт өгөх хэрэгтэй байгаа гэдэг. За айл талаас хөдлөөд гисэн. Дээр Ниша баригдсан. Notify татсан байгаа. Ponce Finger орж исэн. Ниша BKB-гээ дарсан. Ниша Ятро хойноос нөөжсэн болсоо. Хоёр талаас BKB дарсан. За Mirador орж ир. За хийгдсэн. Ардаас нь гарч ирсэн нөө твийн гээд нэг хаалга байдаг да. За тэрийгээр гарч дуусгаа ичлаа. За Рошон бол доошоо явсаа. За доор Spirit-ийн төрүүлээ очсон. За твинээр орж ирэх юм бол ингийн технэлэгдсэн байх хэвээр ойлгомжтой. Бүгд орж ирвэл яах вүлээ? За хаалга хөдөлсөн, smoke дарсан. За зулцгнууд ихний ээлжинд орж ирж байгаа. Боксыг гараад ирсэн. Dark Pack, Nullifier. За ганц Pyramid Roar-ыг шууд боксыг унгаас рингийг задлж өгсөн. Хойноос нь гарч ирсэн. Insane явуулсан. За юус гарч ирсэн. Impetus-ны damage Mika дээр Miposhka маш өндөр damage гарах боломжтой байгаа. Monkey King гартай байсан да. За юу ч хийж чадахгүй унаад өгч байгаа юм байна. Lar shift-д дарсан. Ятро BKB bonus stack хийгээд за шаардтай учраас нөгөө зах дээр гарч ирсэн ч гэсэн унаад өгсөн Mika. Ниша дунд нь ганцаараа Ниша өгсөн 6 дараасан kill нь унж байгаа юм байна. Ятрогийн triple kill. За Рошон авах уу? Эсвэл шууд гүүх үү? Хүүх. Liquid бүр тэгж их Рошон алдахыг хүссэнгүй гэж юу? Твин гэцэр бүгд бууж ирээд хүчлээ шүү дээ. Хүлээж исэн угаасаа ойлгомжтой байсан да. За гайм 3 үүсгэн дээ. Энэ гээд Godlike орсон хэд салгаж байгаа хаа гэл. Godlike орсон хэд салган сайн салгасан. За доогоор өгсөж идэг Split-ээр орж ирж байгаа. Ponce орж ирсэн. Nullifier затсан байгаа гэдэг. Ятро бол жинхэнэ саагуулж байгаа. Дайсад дарсан зохиод байдаг. Tombstone зоогоод хүнээ хийсэн. Нэмэргүй Ponce-тод гараа авсан Ятро. За Lightning Storm 3 баатар дээр Impetus-ны damage. Lar ард нь нэг Werner Rift арч чалгаараа авчлаа. Айлгаал. Өөр хэлмэг бидэнтэй болсон юм шиг байна. Удаашруулахыг бодоход. Акцээ бүр өстө гониглж байгаа баха. Godlike орсон бүр. Яа илгээл суугаад байгаа бах та. За Ponce-тод Nullifier-тод BKB дараад өөдөөс нь харж байна. Ятро, Нишаг, Jenkins гүлгэж чинь да. За дахин нэг Ponce. Orchid болсон байгаа штэ. За Dance дарсаа. Bonds stack хийгээд Enchantress орж ирсэн. Force-сон Harpoon-аар буцаагаад татчлаа. За хоёр BKB дарагдсан байгаа даа. Dream Golden дээр stand болсон байгаа даа. Spirit бол үзэх гээд байна. Liquid ч гэсэн үзээ л гээд байгаа. Үгсэн баатар dieback болно. Buyback тэнийг ширхэгч батар байхгүй. Тэм Liquid. Хэнийг ч алдаж болохгүй. За Ятро Mega Creep хийж санаа намрах гаддаг. Age-тэй, Refresh-тэй, Blue Thorn, Nullifier, BKB, Ives гадээ. Залаар. За Ponce Nullifier-сэн, Shiva-га задлсан, Bond stack орсон, Sticky Bomb, Ятро Shadow Dance дарсан байгаа даа. Orchid хэвийн сайлбарт одоо л Dance-ийг дарж байгаа юм байна. Түрүүн шаартаа дарсан байсан юм биш үү? За энэ оронд нь ард нь шууд Mega Creep-ийг оролдлого Ятро урда багийнхандаа space гаргадаг. Гэтэл Нишаг алах гэдэг. Бокси унах боломжтой. Бокси Transcend дарсан. Disarm чад гараа явсан. Ард нь Wukong's Command Finger орж ирсэн. Mika өгсөн dieback. За бариулсан байгаа даа. Mana Drain-дээс соруулаадаг. Nullifier цуцуулсан хайвын сайлбарт орж ирсэн. Ponce, Ятро явуулна гэж байхгүй шүү. За дахин нэг бонцсон. Ятрогийн гэл Impetus-ны damage дээр цаана Ниша дээр Нишаш бараг л үгсэн гэж орж ирж гин гэсэн чи бокси ард нь унж байгаа юм байна. GG биччихлээ. Зүгээр дүрсэн алга болчихлоо. За. Team Spirit-ийнгээр
ялалтыг байгуулад цувралын хацааг нэг болгож тэнцүүлж байгаа юм байна. Пүүх. Сааглаа штэ. Ямар гоё тоглолт үзэж байдвүлээ. За энд үзэж байгаа хүмүүс маань бүгд лайкаад арахаа мартуу за guys. YouTube болон Facebook дээр үзэж байгаа үзэгчид маань лайкаад арахаа мартуу за гэдэг байгаа шүү. За яа одоо TP-д трон явна гэж байхаа өгсөн чинь төвөнд дууссан байна өө. 4 бет бүгд авсан гинэ Midnight. Окей, болж шít. За Jambal, nice sprint. Sprint гэж бичсэн байна штэ. Улирлын нэр бичсэн байна штэ бро. За 3 гейм дээр Liquid Sprint-ийн фэнүүд дахиад нэг удаа хоорондоо алцаарай. Одоо гарч strip портлоо гинэ. Аа за тэг. Спич аваргууд штэ бүрвсэрээ. Сайн баг биш эднэр чи аваргууд. Яа, юм удаан дайн дээр угаасаа Slark угаасаа сааг болдог л да. Мик ихтэй бүр амар урд үхлээ энэ чи. Энд хит кил харьцаа нь хит тэгээд дуусчихва. $18 23. Энд боксын унсан мэт. Боксын унаад 19 23 гэдээ дууссан юм шүү дээ. 19 24 гэж дууссан юм байна. Liquid 1 kill хийсэн юм байна шүү сүлд. За миний чатар өгсөн 2 сум хоёулаа л авсан юм байна да. Яа явар болохтон дэмжээс одоо дэмжихгүй. Бүр балиар цаваан баг гэж. Сприт хилдэг гэдэг юм шиг байна. Гейм 3 дээр уулзсан сприти фэнүүд гинэ. Батторж. Liquid энэ бүрэлдэхүүн том амжилт үзүүлсэн үү ер нь? Одоогор авраг бол болоогүй л байна. Энэ жилийн л бүрэлдэхүүн штэ. DPC дээр 1-р байранд орсон. Тэгэл тир нэгүүдийн тэмцээнд 2-р байрыг эзэлсэн. Тиймэрхүү л амжилтуудтай байгаа штэ. Хууч Alliance шүү дээ. Liquid ч. Alliance шүү дээ. Тэ. Хууч Alliance шүү дээ. Major leader дээр шүгүрснээс өөр гялтайх цолго уншин байна уу? Хайр сүртэй асуулт яа. Гялтайх цолго уншин. Одоо ихэд заваараад ганцхан гайм гэж. Next Medusa орж ирэндээ баг Spites гинэ. Next дахиад Undying орж ирнэ. Core бити ирэн сонгоч. Core-ууд чинь нэг бол банд чинь эсвэл counter pick байвал тэр core чи авдаггүй байхгүй юу? Support бол ер нь авах магадлал маш өндөр шүү дээ. Бараг л бандахгүй. Шүү дээ. They've been here before, of course, being able to get themselves into several grand finals in the past. What
is a problem for me, Lacoste, is obviously this year Team Liquid get Game and Gladiators off their back, finally getting the W. Do you know when was the last time Team Liquid was in the grand finals from the upper bracket? We have to go back to 2019 MDL Macau, and we have to go back to 2018 at the Super Major before they do it at a Tier 1 event. And I know these stats don't really mean that much, but that must be Liquid Org ч өөрөө л юу аврагууд л та, аврагал та. Org нь бол авраг. We felt that Team Spirit, they got the upper hand in this one. Like I felt like they used this opportunity. Like their last pick was also a bit of a different one that maybe what we expected, but they also picked really good hero for Yatoro, and it really shows in this game. Well, let's take a quick look at the Энд нэг амар том орсон юм бах та. Надаас сум авч орчоод тэр нь ялсан байсан чи буцаагаад нэлийн том дониш оруулж ирж яах юм. Тэгсэн л гэж орж ирж байна да. Их л том л мэдэгдэл хийжтэй. Гэтэ одоо бол сприттэйгээ байх шүү л гэж байна. Монголоос нэг баг ингээд том тэмцээнд ороод үзээд л гөөгөөгээд сууж явах юмсан гинэ. Бас тийм ээ тийм үнэ. Энэ Riyadh-ийн тэмцээн TIMI дээр харуул бүр яг л огшоол байж байгаа хта тий. Гэтэл эсвэл мэдгүй даа. Монгол баг гэдэг нь Dota-ны багийг л ярьсан баг л та. Гөө их биш. Хидийг вэ гинэ. Тим хэрэг дуртай ч гэсэн. I think the opening for both teams was totally fine. Personally, I mean, Undying looked weaker that game, but I think the problem comes down to the second phase when they picked the Slark. The Slark wasn't very well addressed by the heroes that Team Liquid had, and they picked that in the second phase, of course. But ultimately, I think the Team Spirit's first three heroes in this game were just good. They covers all bases. That's the cool thing about the line. Яа, тэгвэл donation тасрахгүй зүйлдэ donation уншихаж болох байх та тэнээс. Бас тийм бах те нэрээ. Нэр Монгол баг яг ийм TIMI дээр тоглож ивэл нэр donation бас л сааг болох л бах та те. Нэрээ бодсон ч үнэ. Наа чи юу нүний шүү. My question for this game from Liquid's point of view is whether they want to pick Monkey King in the first phase. This is how they beat Gaming Gladiators. They picked Monkey in all three games. They also showed that they're not afraid to first phase it, but he has some bad matchups, like we've seen in this one. He's unable to kill Slark. Like, he doesn't get to hit him because, especially after Yatoro picks up that refresher, it makes it even harder. But there was a big combo, Undying plus, like, the grab ally. Пүү за арайс тим их юм боловгүй бах уу. Like that because it looks super strong because he's just sitting there, doesn't exist, you can't hit him, and the monkeys are still. За хүнээс асууна гэдэг муу хатаа. Бро YouTube явж байгаа хүмүүс сувгийн нэргэнэ. Аль хэдүүлээ Facebook руу энэ YouTube-ийн линкийг нэг тавиад хаа гэсэн чинь би эндээс тавьж болохгүй юм шүү дээ. За. Манайхан за би өөрөө тавих уу? Утаснаас тавих гээд үзье да. ABC Sports гэдээ хайхад гараад ирнэ бро. Dota TI-д Монгол баг орвол би лав ямар ч тоглолтод алгасалгүй. Үзнэ л гэж ах шиг байна. За тэнд амар баясгалаа. Юу яачлаа шүү дээ. Линкийг тавьчлаа шүү дээ. Дашка. Амар баясгалаа Facebook дээр YouTube-ийн линк тавьчлаа. Би ч гэсэн тавиад үзчихье. Description дээр тавихаар заавал Facebook page руу чинь орж иж харагдчихлээ. Тэгээд Монгол баг оруулаа Pivend дор шүү дээ гинэ. Саяны duration бас over гарцсан те. Одоо 3 тоглолтоос over гарна гэж байх уу? Хэдүүлээ ярилцъя л та. Гэтэ миний өнөөдөр яг чатар өгсөн сумууд нэг нь ч алдсангүй. Тийм л тэнгэрлэг байлаа шүү дээ өнөөдөр. Тэгээд бод.
Үгүй мэн. Нэг л алдсан юм байна. Тэрэн дээр би ч гэсэн өөрөө алдсан. Тэгээ чатар хитэн сум явсан гэсэн чинь 2 гэж яах. Тим гинэнд. Дараагийн сум go гинэ. Юугаар явахгүй. Яг ингэж олон нийтийн юугаар ингэж сум явчихаар дараа нь би өөрөө хараалгуулад байт юм лээ. Тэгээ болсон. Ер нь сум өхөө болсон. Where the Medusa, like usually Undying is paired better with ranged heroes, so if they're planning on going with that Undying and they don't have another Medusa in this case, then Beastmaster might be worthy consideration, Ben. Going to be seeing what the teams get up to as they are making their way towards the arena for Game 3. Team Spirit, of course, trying to get themselves back into the Riyadh Masters finals, which they were a participant in it last year. And Team Liquid, obviously no stranger to getting into the grand finals, but usually through the lower bracket. It's a very scary game to drop down though, Perch, because the teams in the bottom, I'm not trying to play against a Talon or a Liquid or a Game and Gladiators in this kind of situation. Like, it's very scary in the lower bracket. That's what happens when you're at top 4 of the tournament. When there's 20-some teams, like, it's spooky no matter where you go. You just have to do the best you can. You can't even think about lower bracket versus upper bracket at this point. It is just the games in front of you. You just got to have the better draft and you got to play well, or just have an equal draft and play better. That's also a good option. Just don't suck. Make it sound so easy, Lacoste. Just don't suck. Just suck see the on best the main stage. I mean, these pros are very familiar playing on the main stage as well. One of them has to drop down, so you know the comments are gonna be, the X player, the team that lost, they should have done better, kick this guy, whatever. You know, these are the best players in the world for a good reason. There's a reason why they're here, and it's really showing. You know, the Dota, like not just the entertainment, but the quality of Dota is through the roofs, and we've seen it. Like Team Spirit. A team like that, they don't give up easily. And after seeing them relatively stomped in game number 1, second game, they immediately come up with a solution to what Team Liquid's going to bring at them, and they counter it. Yeah. Not only did they come up with a solution in BSJ, it's another new hero for Yatoro. How is this possible? Like, what the hell, dude? I remember the graphic at TI-10 when they were winning and like they were showing all of his heroes, and by the final one they had to like cram Spectre in there like diagonally because the whole Liquid гээд гэлчи да. Боксыг сонсоод байгаад бит ер нь сайн тавьдаг санагдаад байдаг штэ. Noxy-ийн дуртай дэмждэг баг юу вэ? Миний дуртай баг Quest. Харанхуй Team Spirit оолын хийцэн гинэ. Тавалт дуусч subscribe дарлаа. За. Thank you Томка. Time of flag number 14 up to 40 minutes. Яасан ямар секунд ёо. Yes, энэ 14 минут дотор 14 kill хийн гэсэн үг үү гинэ. 15 минутаас өмнө 14 kill гарна гэсэн үг юм шиг шнаа чаа. Артл нь нөөб бол 15 минутын дотор 14 kill гарахгүй гэсэн л утгатай юм шүү. За орой минь. Юу болж яах юм гинэ. Талуу ямартай ч 9 пандаг 2 тэгэр хожоод геймингтэй таарцсан. Одоо Liquid Spirit-ийн тоглолт 1-1 болж тэнцээд 3 дахь тоглолт эхлэх гэж байна. Хамт үзэж байгаа найз Spirit хожигдвол маргааш шууд Wax-нд орно гинэ. Wax толцсон юм шүү дээ. Yes бол хийн, no бол хийхгүй. За Roshan Beat-д 2.5 орсон гинэ. Nigma тайртай данс тэд маань tier 2 болцсон даа хөрхий. Nigma гэдэг organ байгаа юм да бро. Хэцүүхэн л байгаа штэ. Тэр залууч бүр Wax-нд орсон л гэж харж ирээд шүү. Эртхэн захиалгаа өгжсэн дээр юм шүү дээ. Юу над руу видео коллоод. Яах гэж юм бол видео коллоор.
surely. Yeah, it's kind of funny to see these teams' adjustments. Like with Talon over the course of the year was a late game team, and they learned to play a little bit faster and smoother throughout the early game. I feel like Liquid's getting better and better at like itemizing to scale in terms of they know the game's going to go 50 minutes. So rather than planning that all ядчаагаад халдсан юм аа гэж. like during Dream League season 20, we're now seeing them more approach like the late game macros game of like how do we catch people on the map, how do we take fights, and going off of everything. Алдсан дээр wax доолны хэрэг зөв хийсэн юм байна те. I remember Seb earlier was just talking about the dynamics of Radiant and Dire. Тэр залуу wax-нд орохгүй бол би мөнгөтэй болоод найз өхнөө wax-нд оруулчмаар юм. Аа тэр хүн liquid дээр тавьчихсан юм байна те. Тэгэхээр одоо зай Tron зохино гэж орж ирээд байна да. Хөмсгөн дээр wax чач гэнэ ямар амар юм бэ? Хөмсг бол айгүй ширүүн шүү. Тэр бол их л хэцүү юм байх хэвээр. We tried to theory craft, you know, when we had a bit of an inflated stats at the start of the Riyadh matches, like which one is better, because BB team, I believe they were like exclusively playing on one side, and it's like, oh yeah, this is why they're doing it. Seems like the game overall right now feels very balanced when it comes down to Dire Radiant. Overall, Гарч сэрэгчээд сприт тавина. Сэрэгчээд сприт тавина. Наа чи сони юм шүү. Сэрэгчээд арай өөр юм дээр тавих хэрэгтэй юм шүү. Яагаад заавал сприт гэж. Энэ хоёрын тоглолт гэхдээ килний овроос илүү дөрөөшөө овр нь илүү баталгаатай байгаа даа тий. Арай дээр байгаа даа тий. Go бол мэдгүй шүү. Go бол өстой мэдгүй. There was something that Quinn said yesterday in an interview where they like got a free pass after beating Thunder, where they're on the brink of elimination, and he was like, "Yeah, the pressure is now gone." And I feel like both Team Spirit and Team Liquid had a similar fate so far at the tournament, especially Spirit playing against BB team. Team Liquid, you know, they managed to get the win against Talon, which was also like, you know, make it thrown. Гошоо 2.5-аас аваад штэ. So I think there's not too much pressure on these teams now. I mean, there has to be a little bit of pressure, BSJ. Like, this feels like cap to me. There's no way you're playing for the grand final spot, $2.5 million, and you're super relaxed. Come on, a little bit of pressure. I mean, what I was thinking, like during game or between game 1 and Тэр андр хортой баха. Лүндэ. Тэр ер нь хортой хорт. Саяны геймдэр Godlike орсон биш 8 Dota 6 5 kill хийгээд л дуусч энэ тэр. Анхцаа ер нь бол гейм үзэхгүй зүгээр хүний kill тоолоо сууж идэг ажилтаа болсон. Яавал төлхөртэй болох вэ гинэ. Нилээ удаа үзэл итвэхтэй байгаа л байвал тэгэл явцтай төлхөртэй болно да. Ер нь дажгүй л байгаа давил. Энэ үг би 1.3 сая долларын тоглолт юм байгаа шүү дээ. Сприт бэлдсэн ганц гэрийн даалгавраа шаачгүй махтаа л гэж байна. Сприт ганц бэлдсэн гэрийн даалгавартай, Liquid ч бас ганц бэлдсэн гэрийн даалгавартай л баг. Хоёулаа л том баг юм чи. It's not, but the upside is that it's very common now for teams to talk at different stages of the game. Whoever is stronger in the moment, whoever has a better feel for the game. The carry players almost always, and this has been something pros have said for years now, is that carry players take over in the late game. Because they're the strongest here on the map, they know their power relative to all the other heroes in the game. They've had skirmishes with these heroes, you know whether or not you're going to be able to kill them, you know if they have an orchid, blah, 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 all these like little finite things. So Zai definitely has to carry a little bit of stats and perhaps like early game overall picture. But, you know, once it gets late, the crazy shit happens and we just get to watch and have fun. Once games get late, all about the experience in those moments and who understands exactly when they're strong enough to fight. Usually at the tournament, we have Senior Toro be the one to drive that quite a lot. And it's extremely scary when he has heroes like the Slok that can just go in and out of these fights. And I know you're a very big fan, BSJ, of that particular playstyle, of not being fully hard committed as a carry, but having several options in these elongated engagements. I heckin' love playing Slok.
I mean, the thing about these games is like that's the entire way Team Spirit's been playing the map. Why not just put it in the team fight? You know, take the strategy and put it somewhere else. So if it's not Slock, what? We're expecting a Morphling maybe out of it? Illusion heroes are generally good. Morphling's good. Faceless Void is good. Any hero with natural mobility or way to like poke you and prod you until you have to eventually commit. Okay. Getting into this third and decisive game, I want to really see. I also want something weird and interesting. You know, most of these picks, although they have made sense for the game, nothing has been truly exotic. Nothing's been very wacky. We haven't seen this Ancient Apparition, these Bristlebacks, you know, something that you could not absolutely predict. So please, give me something. Give me, you know, flex a little bit on us. You know, run the all-hero challenge back again. I want them to channel the old VP healer hustle. Is a Meepo good enough? Meepo, no, there's been too much Meepo at the tournament, honestly. And it's I been believe losing, right? Nisha played it once, lost the game, and they haven't touched it since. On side of Team Spirit, I believe they have not played Meepo yet, but there's one hero, not as good as Meepo, but Sanking from the offlane, played by Collapse. What a hero. 100% win rate, and they were down against Megas in that game, so that's why not just run it back? You can't possibly lose if you won against Megas. Actually, what has happened to like these heroes that we've seen from Collapse? Magnus and Sand King, why are they not playable? I mean, Magnus got pretty nerfed because he was being played exclusively basically as a character. You could play him any role and you're like, oh, I'm happy, I have 500 damage in the За энэ алга болоод энэ алга болоод It's been nerfed and now people are like, энэ алга болоод better heroes, we don't need them just for the raw damage. Yeah, and if you want to talk about Sanking, like энэ алга болоод it's pretty abysmal. бусдууд нь байх I хэвээр. feel like his caustic Байхгүй болж байгаа хэвээр бүгд. inability. Like, because you want to skill it, but then again, if you don't push the lane, like you're just like, what are you doing? If you get Burrow Strike, you want to like go in, stun someone, and then what? Or if they're attacking you, then you Burrow Strike out of the danger. Божигдвол 1.1 сая авах нь бат. Учраануудыг харахад Liquid дандаа шалбар руу ярьж энэ учраан дээр угаасаа Spirit-ийн учраа зөвлөхөн байсан л да. Үзэж байгаа бол лайка дарчааш Facebook-ийн хідэн хүмүүсээ л гэж Facebook-ээс 7 өдөр байх юм хүмүүсээ гинэ дижээ нэг хүн. Манайхад лайка дарчдаг юм уу? Гайгүй дээ. He's universal now, so maybe there's some room to stack Ironwood branches and punch people, but his ability gain's not good. His armor's low. His movement speed's kind of mediocre. So he's like one of those heroes that's like when it's overpowered, you are gonna get way too many. Надад түлхүүр өгөөч энэ Liquid-ийн фэнүүдийн бүгдийг бандчихъя. Тийм дураараа те. Көөшөө. He's universal, so when he buys some stat items, he hits for like 68 now, rather than 55 in the past. За толгой гэдэг үнийг хараад авчи да. Хизээч төлхөр өгөхгүй. This is usually the role that's job. Like it doesn't necessarily need to crush his lane. You pick it first in the draft. Collapse isn't expected to just, you know, go 3-0 top and kill the tower at 7 minutes. He's meant to have his timing so that his team can rely on him and they can pick the better matchups later. One of the heroes that's also remained unpicked. Кастра Liquid-ийн учраа чанга байсан мэт. Ер нь сул учраатай баг гэж байхгүй шүү дээ. Бороо. Бүгд л ялгаа байхгүй дээ. What changes need to happen to make her viable again? I mean, I feel like when I think of PA, I think of a Battle Fury hero, which generally is not good. Wild Mouse-тай I think of a Desolator hero in a тоглолцоод юм байх юм. Эвгүй байдаг та. She's got the case of like what her role in the game is, somebody else does it better. Yeah, there are so many times where Phantom Assassin just feels like if she's pushed out of the lane, maybe you invested into Orb of Corrosion because you want to fight, then they get their timing, they get their level 5, level 6. You're pushed out of the lane, and then you're level 5, 6 Templar, Phantom Assassin, who's trying to farm jungle, and it's not very efficient. What do you think, Perch? What can this hero do? Дай нөхгүй юу тоглоомны дундх брейк бүр арай л замбраага алтлаа үе. Энэ 3 тоглолт нь хүртэл ямар амар удаан брейктэй юм бэ? Данс пин комент байгаа. Дансыг одоо дэлгэсэн дээр байршуулах боломжгүй басаа. Donation хүмүүсээ үйл нэрээ тэр пин комментэн дээр данс байгаа шүү. Critics яасан юм лөө? Хүмүүс ч ямар амар хувийн чанартай юм асуудна. Critics үү? Яг яасныг нь бол хэлж мэдэхгүй байна. Зүгээр л бид нэр байхгүй байгаа. Орог тарсан. Тэгэл болоо. Noxy би ч урдгүй үзэх штэ гинэ. Яг тэгэл байж л ахгүй. Тэгэл нэг л нартай өдөр төлхөр орчих юм билүү тийм үстэй. Гол нь идэвхтэй тэгэл харагдаа байж л болно штэ. White дээр топ эдэр гэж байдгүй мөн гинэ. Тэрийг нэр айгуу гой томруулж болдог гэсэ.
За яг Riyadh Miyad дуусаа тэрнээс хойшоо жоохон судалгаа орж ирээд та нар зүгээр зах цухын юм ярихад одоо ингээд ер нь 8-1 мэгнээс ер нь би өөрөө контент хийх гэсэн бодолтой байгаа. Хаана яаж байршуулахаа би бас бодчих л байна. 2 пэйж дээр байршуулах уу, YouTube дээр явах уу, аль YouTube дээр байршуулах уу. Жижиг сажиг контент хийх бодлоод байж л байгаа. Контент ер нь хий гэж боддог хүмүүсээ бол бас холбоо барина. Ер нь мерсер бодлоод байна. За Liquid Team Esprit драфтанд орж ирсэн. Liquid-с Beast Master-ыг бандцаа. Өмнөх камныг Баатар гарч байгаа юм байна. Membership-тэй бол топлох юм байна. Тийм, тэр membership-ийг гэдэг идэвхжүүлдэг гэсэн. За Esprit-с андааг гаргаж байгаа юм байна. За Юнди ер нь нэлээд лайтай байна гэдэг тэр нь гаргаа ичлаа. Team page авахгүй бро. Тэр дэргүү тэгээд хийгээд эхлэхээр пэйж мэжүүд угаасаа томорчдөг болохоор тийм шаардлага байхгүй. Гол нь цэврээрээ явж гин гэдэг нь л өөрөө чухал. Монголын Dota 2 саг болох уу бро? TI дээр бас унтахгүй байна л да. TI дээр ч унтан ч гэж байхгүй л та ойлгомжтой. Яа ичгтэй энэ жил оройн цагаар болох бах те шөнө л болох бах та би тэгж бодох юм. Югдэж пэйж юм л доо. За тэр ч надад там аахгүй те. Тэгээ тэр бат ядаргаанд орно гэж. За Liquid бодож. Collapse-ийн Dark Series-ийг бандж байгаа юм. За Collapse руу чиглэсэн үү? Эхний хоёр сонголт нь шууд Collapse руу чиглэлчлээ. За тэр үүний хоёр баатрыг л аваа ичээл гэж байгаа юм байна. За Speed-с Medusa гаргаж байна. Мэдхгүй батлбас гаргаагүй шагналын сангаа одоо мэдхгүй байна. Удахгүй нэг юм гаргаж ирэх байлгүй дээ. Тэндээс л гаргаж ирэх бах та. За Liquid ихний сонголт Snapfire. Бандахгүй байж байгаад өөрсдөө авчиж байгаа юм байна. За Speed-с шууд Faceless Void Enchantress гээд л гаргаад ирлээ. Хөөх. Ямар өвчтэй хогнууд вэ? За. Энэ дээр тэгвэл ингэх л стайл юм байна да. За энэ дээр бол нэг ийм л сумлгаа явах хэрэгтэй юм биш үү дээ. Сум явсан уу гэдэг нэ зөвхөн чатаар л явсан бро. Гэтэ та сонсоод юу яадаг бол сум бол яваа л байгаа. Багаар. Маргааш ивент болдгоороо болно штэ. Маргааш 2 цагаас ивенттэй. 2 цагаас. Void шууд ингэж дардаг хэрэг муу юм уу гинэ. Esprit-ийн хувьд бол мөн бахоо. Esprit ч үү дээ. Мөн баха. За өөдөөс нь шууд Morphling дарсан. Пак. За бүр супер лейт гарч иж Esprit хожихандаа тэрнээс наа хэцүү юм байна да. За Storm Esprit одоо бандж байгаа. Morphoid Liquid муу тэр авлаа да.
Гүү шүү. Morphling нээшээ авчиж бас болдог шүү. Мик заавал авна гэсэн юм байхгүй. Андагийн Медуза бандж байгаа л Void дарсан шүү дээ. За Speed-с Mars-ыг гаргаж байна. Void 5 дээр Snapping Counter Pick. Chrono дээр сэвлэх одоо хэдхэн лиро байгаа да. Зөндөө байгаа. Ultra Late биш Mega Max Ultra Late гарч иж найдвар байгаа юм шүү Speed тэгнэ. Яг нь Chrono дээр ардаас нь Enchantress Impetus-аар damage гаргана л да. За Speed Legend Commander бандсан. Liquid-с Lion гаргаж байгаа юм байна. Collapse гайгүй царайлах шүү. Тийм. Үнэн. Юу үнэн тэр үнэн гэдэг байгаа шүү дээ. За Liquid-с Pangler бандаж байна. Ронестэс эргэж ирлээ юу айцхан. Юу байцхан knife-ийн фэнүүд гинэ. Ер нь хамгийн царайлаг нь хаа. За царайлаг хүмүүс бас мерсэр байгаа. Ганц Collapse-аар тогтохгүй. Энэ гейм дуусчлаа бро. Speed Void нэгээрээ дараад Liquid дээр win хийсэн гэж орж ирээд байна. Ямар хэцүү юм ярьж байна. За дүүн бандж байна. GG дурак хөрхөн штэ. Dota ч дундаа Speed ST бандахгүй байсан юм уу? Ихэнх нь юусоо хөөх за мэдгүй. За Liquid-с бол одоо ардаас сайхан Void-ing Chrono дээр нь юм хийлэгдэггүй баатрууд авчиж бас болно. Shadow Demon-оос эхлээд баатрууд байна. OD ST болдог барьдаг Winter-ийн ulti те. Winter курсээс эхлээд. Хай. Эс. За Speed дүүн бандцсан байгаа дэдэг. Юу орж ирлээ? LC Mars дүүн. Ер нь бол Void-ийн геймийг бодоод битүү яг бангууд нь яг тэгж харагдаж шít. Топсон ч анх царайлаг бол байгаагүй. Топсон ч нөгөө замын дундаас царайлаг болсон юм баггүй юу? Анхнаасаа биш нэг дундаас нь царайлаг болсон хүмүүсийн донд ордон шít топсон ч. Winter пачд байхгүй юу ахгүй байхгүй. Winter чи Universal Баатар шít. Universal Баатар пачнд байхгүй байх гэж бараг л байхгүй те. За Spirit. Ancient Depression аваад Morphic баяртай болох уу? Эсвэл өвдөө аваад бас тоглож болж байна. Голын замын өвдөтэй. Эсвэл зүгээр Morphic тэр чигт нь хайж агаад арай өөр арга барилаар бас тоглож болж байна. Оо та нар ч одоо ирчүүд ээж бүгдээрээ л хөөх ингээд баахан эрэхтэй хүмүүс ирээд. За мэдгүй. За Tix орж ирсэн Spirit-с. За одоо Chrono-гийнхаа гаднаас damage-ийг боломжтой батруудыг оруулж ирвэл зүгээр юм болоо гэж бодож ирсэн даа өгөн. За хоёр support ямар тач гаргаад ирлээ. Хөрөөн эхлэхэд зогсож байгааг нь харсан чи гайгүй харагдаад байсан даа ч гэсэн юу жирээд байгаа. За мэдгүй. За Liquid-с Deca оруулж ирсэн. Dragon Tail-ээр эхлээд Faceless Void дээр ерөнхийдөө бол burst damage хийгээд унгаач хийсэн бодолтой л орж ирэх шиг боллоо. Burst damage хийгээл дуусгая хэлгэж байна да. За Liquid, Sky
Дарна гэж баах. Яа, яг орж ирсэн. За, Sky орж ирсэн. Sky орж ирсэн. Ой, та нарууд нэ хөөрхнөө мартаж болохгүй юу? Ямар их хүмүүс вэ? За, Spirit-ийн дөрөвт сонголт. Яах вүлээ? Бодцгой. Хэвийн Ranger орж ирж байгаа юм байна. Тофо царайлаг, эмо царайлаг. Тэгснэ хин гинүү, заай царайлаг юу гэж гинүү. За, Void-ыг яаж амьдруулах юм бол та Spirit? Голын замын Wind Ranger-тай болоод Siflen Faces Void-тай 2 support-ын Tix Enchant-тай болцсон. Манай кастер бет 365-аас пик харж байгаа л хилээд байна гэж орж ирээд байна даа. За тэгэж бодчихъя л одоо яах вэ? Тэгвэл чимээгүй сууж ий дөө. Тэгээгүй гэдгийг хажууд байгаа хоёр нь натлах. Collapse Magnus ахгүй. Collapse дээр бол одоо юу орж ирэх вэ? Хэдүүлээ бодъё. Tide яваад болохгүй гэж. Tide бол дажгүй сонголт. За, Spirit-с Templar-ыг гаргасан. Энэ Morphling гэтээ голын зам офлайн дек авах магадлалтай л гэж орж ирээд байна да. Найп байгаа. Хоёр амарц ингэлж бас дураараа шүү. За тэгэл тийм л байдаг төө хүмүүс. За Liquid-с Visage гаргасан. Дахиад нэг Water гаргах хэрэгтэй. Timber сав гаргах хэрэгтэй. За Tide гарч байгаа юм байна. Би уг нь бол Timber гараад Tide-ыг авах болоо гэдсэн чинь Tide гарчлаа. За тэгвэл Spirit Timber сав юм биш үү? Shotgun ч одоо байха болцсон шүү дээ. За Spirit одоо нэг Water бандаад Timber авсан л гэж орж ирж байна да. Chronoгийн гаднаас ч дэмэжтэй ер нь юмтай. Axe байж болно. Spirit дээр. За Elder Titan гарсан. ET. Timber. Spirit бол яг л Timber авах гэдэг. Liquid одоо голын замын Timber даруул яат энэ нэрээ. Wind Ranger бол гол дээр яач чадахгүй шүү дээ. Эсвэл ингэж болж байна. Liquid-с голын замын Snapfire, Siflen, Morphling, offline deck-ангүүтээ нэг support-а одоо Void эсрэг тавьчих болж байна. Ардаас зогсдог Shadow Demon ч юм уу, Oracle ч юм уу, тэ? За яг тэгсэн. ST ороод ирсэн. За ингээд Ардаа support олчж байгаа. Spirit одоо Timber сав авч болж байна. Эсвэл offline Wind Ranger-тай болоод тоглолцож бас болж байна. Гэтэ Timber ах. Elder Titan Templar хэлсэн ингээ бандахтал би Timber сав гэж бодсон доо. За лайк юм байна те. За. Lex хийлгээгүй. Spirit ер нь мэдчихсэн. Ер нь гадарлаж исэн. Би гадарлаад хад Spirit-ийнхэн бол гадарлцсан л байгаа ойлгомжтой. За Liquid чин Dragon Tail, Disruption. За Morphling-ийн нэг Adaptive Strike, за эсвэл Cookie гэдэг нэг тиймэрхүү стан тайм байна дөө. За Spirit-с болохоор за Chrono, Blast Off, Shackle стануудыг нь бодоод зүгөө. За тэгээ Overlord-ны тайминг маягтай болчлоо. Лайкентай болсон. Энэ лайкен гэхдээ барыг цогтой лайкен гарч ирэх магадлалтай л харагдаж байна. I just like the spirit heroes better for early tempo. The supports are better at diving.
Алиг нь гэж бодож байна. Би алиг нь гэж бодохгүй нөө. Би нэг зүгээр оверлол гэж бодож байна. Би энэ тоглолтыг яг л оверлол гэж харж байна. Гэтэ аль нэг нь бүр илтгэлүүргээд эхлэх юм бол би нөгөө тал дээр нь за энийг хэлэхгүй гэж байгаа шүү дээ. Сум хэлэхгүй. Коллапсын лайкныг бол таасангүй. Тимбер бахал гэж би бодчихсон. Элдер тайт майтан бандал тимбер сав гарангууд нь. Тимбер угаасаа байгаа юм чинь гэдэг. Кастр ихтэй битүүхэн ликвид гэж харж байгаа сте. Нэхүү. Квист байсан бол би битүүхэн дээр квист спортс гэж харах байсан. 42 минут гарах болов. Яа. Байж магадгүй. Void-тай, Stit-тэй, Morphling-тэй. Liquid Snowball-д дуусгаж иччих бол байж болно. Snapfire Mire-тэй жоохон аргуулах та. Темка ямар муу амтаа орж иж байна. Spirit бат Morphin BKB дарж байгаад Cronon дарна гэж. Morphin BKB орж ирэхгүй бах уу? Ер нь л BKB авахгүй дээ. Би таасан шүү Noxy лайкин гэж гинэ. Окей. Энд дээр зүгээр супер лейт гам гарчих юм бол Snapfire Mire хүртэл цогтөг болоод ирэхээр амар хэцүү харагдаж байна да. Хоёр талын голын замын баатар хоёулаа Universal баатар. Snap нь яаж итл Ultra Late дээр 5 цогтөг болно гэдэг юм чинь салаалаад. Тэнгүүт Morphling нь хүнийг нь хувилдаг болно. VR-ыг хувилж болж байна. Faces Void-ыг хувилж болж байна. Энэ хоёр айл нэг нь хувилахад яг л энэ Morph-ыг алхахад амар хэцүү болно. Энэ бол аль нэг нэгээд ах юм ерөөсөө алга. Liquid зүгээр early дээр л маш хүчтэй харагдаж байна. Гол нь Spirit-с хийж чадах юм гэвэл Collapse-ийн Lycan аргашаага гүүгээд Sky-ыг нь Stit-ээр унгааж чадах юм бол за тэгэл Spirit-ийн хувьд бол шууд тэр дан дээр яллаа л гэсэн үг. За Disruption-гээ булцаа. Bontrun-ыг нийш авсан. Scatter Blast Dragon Tail орж ирж байгаа. Miposhka-г унгаах оролдлого. Нишата First Blood өгчий гэсэн чи боломжгүй болсон. Тэгээ заа явчлаа. За ингээ First Blood ямар ч Liquid талдаа орж ирсэн дээ. Зайсана нэг disruption. Sticky bomb дээр зурвалцсан. 2 чон үрээд ирсэн. Гуруулаа одоо төвөрсөн. Өөдөөс нь ч гэсэн инсаны бас гуруулаа байгаа. Нэг ялгараадах юм алга. Яатар өгтө Void-ыг бүр нэрээ ингээл дарчт юм уу 23 шиг. 23 ч бас тэгээ өстэй. Юуны эсрэг тоглож явахтаа билээ. Шууд Void авдаг чинь. Би бол энэ Morphling-ыг diffuse plate-тэй тоглох болов уу гэж бодож байна да. Гэтэ Atos авж байгаа тойноос нь 3 дахь айтмаар ч юм уу 2 дахь айтмаар л орчих байх. Тэжтэй Super Leader Snapfire амар штэ. Leash Leader дараа бэлэг жорж байл чамаг юм харж амжиг багч алчж байгаа сте. За хэдүүлээ бодъё заяа. За голын зам дээр Snapfire Windrange-ийн дуул дээр яг тэнцүүхэн. Ер нь Snap нь бараг илүү явах хэвээр. За доор болохоор Tix, Lycan, Shadow Demon, Morphling те. Steam Morphling эсрэг. Доотлын зам дээр бол Spirit чүд илүү байж магадгүй юм байна. Mika одостой юу ч хийхгүй шүү дээ энэ лайн дээр. За дээр болохоор Void Enchantress эсрэг Deka Sky гээд Deka-гийн үед бол ямар ч хараас авахгүй.
Sky бол угаасаа лэний алдаг баатар. Нөгөө талдаа Инчаач гэсэн тэгдэг баатар. За Nature Sentence'ыг авчлаа. Box-ы трүүлээ 2 үрдсэн байгаа даа. Дээр бол надад Spirit юм шиг л харагдаад хай. Нилээн тэнцүүх явах хаа. За дээр Dragon Tail хийж байгаа л range-ийг нь л эмэтэмэл юм хийгээд байна да. Айгу эвтэйхэн range даваад байна. За яваад. За disruption. За blast of орж ирэхэндээ оновчтой болсон Мира. Гэрнэд байна уу? Sticky bomb бол онцвол тэгэл болох гээд байдаг. За хийлийг даатуулсан гэрнэдийг инсаныгаас оруулсан 3 онцсон байгаа. Мира жамаа оролцсон юм байна да. Adapt strike 4 онцсон тэслээд үтсэн Мира амьдэрчлээ. Амьдсаа. Versus ойд бол ямар ч хүнийг аална. So if you trade water runes here, could just be a very quiet, even paced early game until The last hit-ийг за энэ deck тэргүүлж байгаа юм байна. Хойноос нь VR-та, Like-тай, Snap-тай, Morph-тай, Void-тай. За лаарл 4 минутын. Рүүнэ яах вэ? Доотлын рүүнийг авъя гэж байгаа. Дээдлээ бол нишад бүр өгчөж байгаа юм байна. Яагаад вэ гэсэн чи Sky харагдахаа байлцсан. Тэгэхээр дээрээс рүүн шахчихж магадгүй гээд мань юм ер нь бол доошоо гүйчлээ сая. За ер нь бол нэлээд шийдсэн драфтыг хийсэн Spirit-д. Тэгэд юу болохыг хэлхийдүүлээ харцгаая. За энэ deck бол угаасаа хараас авахгүй. За Dragon Tail-ийг Centaur дээр хийж явах юм. За time dilation дарцсан байгаа. Нэг stomplаж үтсэн. За тэгэл заалахгүй маань гэж болж ах шиг байна. Мипошког нь импатустайгаа байсан бол дэмэж гаргах байсан баг. Гэтэ аална гэдэг угаасаа боломжгүй л те. За гол гэхдээ айгүй эвтэйхэн л гарч ирж байна. Даархлын хувьд. Ниша гэхдээ 10 динайтай явж байгаа юм байна. За доор disruption-ыг боссаа. 2 чон дагаагүй гэдэг байгаа. Инсаниаг sticky bomb шидсэн, наалтсан. Инсания унсан. Мирагийн kill яарцаа 1-1. За доор угаасаа Spirit илүү байх хэвээр. Like-ийн Tix 2 угаасаа ингэдэг. За Ятрогийн башигтай нилээ ёндотой байгаа шүү. Ер нь л нилээ ёндотой байгаа байна. За яг таврынхаа урд вар зоож явах юм ниша. Бүр яг л урдан зоосон. За инсаны буугаад ирсэн. Disruption-гээ буусан. Shot-а бас давхцуулчлаа. За cookie-цээ silence-цсан байгаа. Хинд өгөхгүй л сонгохон дээ гэсэн. Тааварт унчиж байгаа юм байна. 165 голдыг хуваагаад авсан гурлаа. За эхний rotation ямар тач амжилттай хоёр талаасаа. За 6 минутын power rune дээр гарчлаа. Мира ирээд баг амиа орлох годноо да. 2 оногдсон байгаа. За стоп хийгээ доошоогоо буусаа. Амжилттай. Ятроч одоо тэгээ заяа зохиод дэмэжлэхгүй гэж яасан ч их зохитъя. Амхандаа л зохиодох юм. Дааш дэмэж гарахгүй энэ үнээс. За Ятрогийн network гэхдээ нилээ эвтэйхэн байна. Sky-тай Dragon Tail-тай учраас Ятро ер нь энэ гейм дээр нилээ хараас мэдрэх болов гэж би бодоод байдаг. Sky харагдаад нэг саяалтуулчвал төвхтэй. За бокс дэшээ өксөж явахт нь буцаагаад хариканаар түлхэж магадгүй дээ. За Dragon Tail орж ирсэн. Shot орж иж байгаа. Mortimer Geese орж ирсэн. Хар зогсож байгаа талчлаа Ятрог. За 7 минутын Wisdom-ыг бол нөгөө талаас Мипошка авж байгаа. Бас Mira авж байгаа. За ангстер Rune окей болсон доо. За тип явд амжилттай.
За ингэж нэг уналт бол байх. Void бүр 3 ч өгч магадгүй нэг иймэрхүү байдлаар. Нөгөө талаас харин лаар л өгч болохгүй дээ. Тэр л их төвөгтэй. Лаар л өгөхөө дэвэл за тэгэл дуусаа. За Fox 2 орж ирсэн. Scatter Blast, Nisha нилээ эвгүй байдалтай Windraн дээр удаашраад байдаг. Impetusны damage хийсэн. Nisha унсаа. Darling kill. Ардаас нь Mira ирж байгаа. За голын таврыг зохих гэж байгаа юм болов. Enchantress-тэй нийлж агаад. За тэнд Stick-ийн дахиад явжсэн. Дахиад унсан уу гэсэн. Дахиад унсан. Гэтэ Insania item аваад амжилтлаа. Stick bomb, blast off, Impetus. Insania die. Power shot-н дээрээс Larlin double kill орж ирж байгаа. За тэнд Atos гарч ирэх юм бол Windranger ч юм уу, Tex ч юм уу баазуудыг ер нь бол барих боломжтой. За тэнцээ варттай шүү л гэдэг. За олцоо. За боксыг ихний айтем Pavise. VR Void Lycan гэдэг 3 корн гуруула physical damage учраас Pavise бол нэлээд гоё орж ирэх юм байна те. Жинхэнэ өгүүлэх нэ. За Void-ийн network жоохон суугаад ихсэн аргаш байгаа. За Disruption-гээ болцаа. Mira, Sticky Bomb, Insania унах хэвээр. Insania унсан. За нэг Enchantress-ийн нэг байгальчтай саагуулж ин да. За Collapse сүрээд ирсэн. Dominator бэлэн болцсон байсан. Fox 2 зоогоод Lars дагаад орсон. Windrana дарсан. Nisha өгөх нь ойлгомжтой. Хиний kill вэ? Collapse-ийн kill юм байна. Collapse-ийн kill вэ шүү. За голын тэр нэг унж байгаа юу? Ойлгомжтой. За Larl Atosо бараг л дуутсан л гэж орж ирж шүү. Боксэд нэг ганц ластыг өгчихгүй. Хамаг грипийг эндээ ээчлээ. За энэ стакийг л стакал хурдан авахгүй бол Liquid жоох хэцүү шүү. Spirit-ийг аваад авчиж болно. За энэ ч нөгөө заыг ямартаж удааш уус. Sticky Bomb наасан Blast of орж ирж байгаа. За дээрээс нь Larl түрээд ирсэн байгаа гэдэг. За нилээ удааш ирсэн Impetus, Shackle орж ирсэн. За юунсаа. Эхний луун дээр өгөхөд өглөө. Эхний луун дээр унчлаа. За тэр гурвалжингийнхаа стакийг яаж авах вэ? Liquid. За Nisha ямартай жижигхэн нэг хальтхан цэвэрлээд гараа явж байгаа юм байна. Gas. За Larl дагаад гүгээд байдаг. Айс зүүнтэй. Nisha гарах хэвээр. За Insania 4 левелтэй ойртол disruption хийж гээл. За ард сайлцсан байгаад байсан. Боксыг унаад өгсөн юм байна. За бууж ирээд гэхдээ хүнээ аврах боломж байсангүй дээ. Пүүх. За Yatro өстой space-с их юм байдгүй. Жинхэнэ Spirit яг л даалгавраа биелүүлж байгаа юм байна да. За Adaptive Strike Waveform Yatro-гийн хувьд бол Medset дарсан байсан учраас time walk хийж чадахгүй. Аргашаа алхаж байгаа юм байна. За энд бомб тавьж байгаад Mira farm-д шийдсэн дээ. Collapse-тай нийлсэн. За гурвалжигийн том stack-ийг авчлаа. За Mira бүр баяжсан гэж юу. Хүүх. Network нь 2888. Дэшгээ гараад ирлээ шүү дээ. Сая доороос 2-т явжсэн чи доороос 4 рүү ороод ирлээ. За Yatro Miki 2 бүр зэрэгцээл фармлаад байдаг. Miki-гийн фарм стил гоё л байгаа даа. За Collapse одоо тэгээд Dominator таймингийг марахгүй байгаа юм чи. Overlord-ийн таймингийг яаж дийлэн дээ Liquid. Хэцүү л харагдаж байна да. Overlord-ын дээр бүр хамаг бэсгээ гадна талын таврыг алдах вэ дээ. За shape shift-ээр дараад хөөсөө
Мик TPC Blast of оройтсон доо. Chrono оройтсон доо. Оройтсон. Энэ сайн Микийг бүр типэлж чинь. Яа. Яг л гараа явчлаа. За тэр Мипошка төрүүлээ буучлаа. За тавар хамгаалах нь. За юу үед бол Медастай нэлээд шуналтай биелт хийс харагдаж байна. За Chrono Spear байхгүй. Void одоо тэгэхээр багийнхантайгаа нийлэх ямар шаардлага байхгүй. Дахиад фармд нь 140 секунд алга болох нь map дээр. За Collapse Overlord coming госноо. За Ниша ямар тач Атос авцсан юм бэ? Аркан бут саавна гэж шин Ниша. Тэгж муудсан гэж юу? Тим доош орж байгаа юм уу? Голын замын снайпер ч Аркан аавна гэдэг чи. Айгүй хэцүү сонсогдож байна да. За Атос нар байсан шот орж иж байгаа. Mortimer Kiss Shield рүүнтэй бадар тэр орж ирээд байдаг. Алах уу? Хэцүү дээ. Яаж ч бүгдийг онсон гэж. За Cookies Mystic Flare орж ирсэн. Power Shot, Miposhka, Dash Sentencer дарсан. За Hyder Fox 2 орж ирээд унаад гисэн. Box-ийг бас дараалаад унсан. Нишаач өгөх юм байна. Хасах 3 бодхондоо. Impetus. Highwalk Yatra ороод ирсэн. Manda ганц kill өгчгөө гэж байна. За Yatrод өгсөн. Yatrод ямар тач матч яавал гэж байна. Өгчлөө. За экстра кил ярьсан 13. Эхний 10 килийг бол Spirit талтаа оруулж ирж байгаа юм байна. Mystic Flare-ыг нь яаж лаар л хуваагаадах юм аа, damage гин. За одоо Liquid дэр нь BKB-гээ хүлээх юм байна да. Өөр хүлээгээд ах тайминг ч байхгүй болчлоо доо. Түүнээс наач хэцүү л харагдаж байна да Liquid-ийн. За Speed бол 5000 network илүү гарцсан. Overlord гарч ирлээ, шууд Roshan руу орлоо. Enchantress-ыг урдаа танкруулж байгаа л орчин. Ойлгомжтой. За Liquid тэр оронд нь gas сайхан фармлаад авд юм уу? Очиж зодтолт юм уу? Яад юм? Chrono-гийн эсрэг тэгээ одоо очиод яах вүлээ? За үзье гэдэг энэ үе 3 баатар смог тарсан. Үе муу ёртой юм бэ? Энд ч үгүй баха. Нэ бороо юм яваад байгаа юм санагдаад байна да. Одоо бол Spirit бол шууд л Roshan шүү дээ. Гэхдээ тэгээд тэр Zayn Dagger байгаад мэдгүй. Хараа. Юу болох юм? За Darling ч Maestro гарч ирэх юм дэ. Javelin атгацсан. Одоо өстө Deka байна уу, хин ч байна уу хамаа байхгүй. Бүгдийг нь Focus 2-дад унгаах боломжтой болчихж байгаа юм байна. Javelin-тэй учраас. Яа, Нишагийн снэп Аркан авч нэхэр л хэцүү шүү. Гэм ямар хэцүү байгааг дэлтгэж чинь да. Голын замын снэп 2. За Overlord бэлэн болсон тэгээд Collapse юу уруулсан юм бол доо. Харлуул байлгүй дээ. За шууд л Roshan руу орно л доо. Ойлгомжтой. За харлуу шүү дээ. Доороос олоод ирсэн байна. Твин гэцэр орж ирсэн. Харлуу.
За эхний рошоны эцсийг нь Ятро авсан. За экстра багийнхантайгаа нийлэх нь ойлгомжтой болж байна доо Ятро. Liquid гэдэг багт одоо item timing гэдэг чим үлдсэнгүү дээ. Insane бол шууд blink руу орж иж байгаа. Энэ бол зөв. Map-ын дээр харагдахгүй байж байгаа. Chrono дээр нь ганц disruption хийж хүнээ аваад тэгэл харагдсан бадрыг demonic punch хийж унтраагаад за тэгэл болоо энэ хүн тэгээд би үхсэн ч хамаахгүйгээ зогсох хэвээр. Сприт бүр ингэж амар саагуулна гэж юу. Амар байна шүү. За Ниша, travel авах шийдсэн. За ёо болж штэ. За сайдстсан шот орж ирсэн. Буруу үнээр орлолчлаа да. За лаарл нилээ ууртай гүйж гарч ирсэн чинь нөгөөх нь байдгүй. За Спритээс 3 бац смогт орсон. Дээр байсан. За Morphe болж байна. Мике. За ардаас нь орж ирэх гэж байгаа. Тэн нэг баатар TP-тэй гараа авсан. Мике байсан саяных. Яг Мике байсан. За Микегийн агнимыг л хүлээх юм байна да. Мике агним аваад тэгэл тустаас түмпэн шанаг. Агним аав Мике ихтэй айгүй их юм авах юм байна те. Агним эрэхтэй, линки эрэхтэй. Ер нь бол Liquid бол ерөөсөө ганцхан дэ авчихыг л бодож байгаа байлгүй дээ. Нэг л дэ авчих. За тэгээл манай тал шүү дээ гэсэн. Агнинтай морф гараад ирвэл Сприт яаж зогсоох вүлээ? Яг шаардгүй амьдэрч болно л доо. Хуруу гарны даралтаар бүх зүйлийг шийдэж бас болно. Айгуу штэ. Бид биш эдгээр чи мэрэгжлийн тавлагчид. Дарлаа штэ. А тэр нь ч бас хайшээ. Liquid 5 гэл хүрэхгүй дуусах үед гэнэ. За тэр нь ч бас хайшээ юм бэ. За Мике Мантатай одоо агним авах гал яваал. Тэр лен вардан дээр Микийг хартсан да. Атрибутаа шахсан waveform хийсэн. Дахиад атрибутаа шахах хэвээр. Void нөрсөн, Tywalk-ийг дамжсан. Мантагаа дарсан, Adapt stack орж ирсэн. Chrono Spear атрибутыг шахаад амтсан, shot орж ирж байгаа. Power shot орж ирсэн, disruption-ийг хүнээ буулсан, гарч ирээд waveform уншиж амжиж байна уу? Глипнер орж ирсэн үхээд өгсөн. За дээрээс импотусны дэмэ заа явуулсан. Ниша унах боломжтой. Ниша Кукитэд холдсон. Битүү байгаад гүүгээл ороод ирсэн. Ятрогийн double kill, killing spree. Tywalk. Ямар амар байна. За нэг удаа тэр 3-ыг нь аваагүй жиж гэрлүү нь орчоод гараа явчлаа. Амар дураараа Сприт. За энэ disruption уг нь гоё орж ирсэн. Нөгөө талаас ихтэй Глипнер гэдэг скил маш гоё орж ирлээ item. Глипнер шийдсэн тайминг бол үнэхээр л ганган байлаа. It did not feel great getting pushed to your tier 4s at 20 minutes in this game by a first phase faceless void lineup. Seriously. The pace that has been set here is Агнимгүй энэ ультид рүүшн дууссан баг шүү нэ. Юуны ультид рүүш? Morphine байсан штэ. Void-т нь хувраад нөгөө Глипнер дээр хөдөлж чадахгүй штэ. Тэгээд өгөхөд өглөө. Бодоогүй дээ энэ дагалт. Энэ дагалт бол яагаачгүй. Аач вэ? Одоо л Overlord-ны тайминг нь дуусч штэ Спритийнхэн. Liquid-ээс бол одоо Morphe Agnim, Decag-ийн BKB, Snapfire-ийн damage гээл гарах юмнууд бол байж л байна. Гэтээ хэцүү л дээ. Тэ? Стил хэцүү.
Тэр бол стил хэцүү л дээ. Гэхдээ л хаарчлаа. Юу болох нь? За яатраг харсаа. Тайвок гээд явсан. Лен варттай яатраг харж байгаа. За бокс солер крэстэй байна. Ларлин сая эхлээс гадна Enchantress гэдэг нэг баатар ирээд завааруулаа ичлаа. Мира Мипошка 2 ирээд голын зам дээр. За Ниша бүр дараагийн айтма яг л бодож байна. За Глип нэртэй олцсон ямар тач. За Ларлаас линкэнд дарж байгаа. Яадаг линк мөлий? Морфи эсрэг штэ. За тэгээд линкэнд дарж байгаа. Тэгжиж линкэнд дарж байгаа юм сте. Микэгийн агны юмстай чүдл наан явж ин да. Юу Глип тарсан бэ? За дээр тэр хоёр зөгчсөн штэ. Тэгээ Глип тарчиж байгаа юм байна. За дээр Глип нэртэй заавыг барьсан, шаакалдсан. Явж өгөх ёстой нэг баатар байсан. Тэр нь заа илээсэн юм байна л да. Лен угаасаа гаргаж тулах нэг баатар хэрэгтэйсэн. Тэр нь заа юусэн. За доор Мираг унгачиж байгаа. 3 дараасан Глип зүйсэн баатрыг унгаасан. Ямар тач. За ятро. Жинка аим шигтэй их спейс авцсан. Юу болох нь харцгаая. Маш их спейс авсан да багийнхнаасаа. За энэсний ямар тач блинктэй болцсон юм байна. Мика агнима гаргаад ирсэн. Энэ нэг вардыг сентри зоогоод устгах хүн байхгүй юу? Ингээл энэ вард байж игүү. Бүтэн дүрэшнэр ажиллалаа да тэр вардч. Гэрийг нэстэ жинхэнэ гэрэлтүүлж ин да. Гэр гийгүүлэх гэдэг шиг л. Эхнэрийн ажлыг бол маш сайн хийж байна. Бараад авс. Бараад авсаа. Тийшээ өгсөө. Глипнэр бас шидэж аваад өгч байна. Морфи агны яг нь жоохон л юу аасан бол нэг тийм илүүтэй байхгүй дээ гайгүй штэ. Хэвэндээ стац авдаг хэвэндээ л байгаа. За ард нь чон дагаа яваалгаа. Микэг яг ард нэг чон үхэл өглөө. Микэ гайхсаа. Юу чон вэ? Яадаг чон гараад ирвэ сая. За пики битэ. Энэ центри бүр гэр орчмынхаа үдэнд ирүүсээ зоохгүй байна те. Юус зоохгүй байна те. За бокс урах гад байна да. Ларл ер нэг шунлан төрүүл шаакалж байгаа фокусоо зоочч магадгүй л харагдаад шүү. За тэр 3-ыг зөгчсөн Глипэд арсан нэг удаа да. Also TPing the other side of the map to just clear out the space here. It's going to be a while until we get Scotty on the Morphling, which I think is then the connecting piece where Mickey is going to feel a lot more comfortable playing in team fights. As long as you don't give him that window to get that, you just Оржихгүй байх таа гинэ. Оржих л байх та. Би бол хоржийн гэж хараад байна да.
gonna have to think about it if you're Mickey. He just might not even see it. He might just go in and try and steal the void. Yeah, so what's gonna happen? Like, are they gonna get a good dragon tail off ever? Are they ever going to get a morph? За энэ ч үзэндээ глипнэр дээр заа бариулсан байгаа да. За энэ Рошоныг л ликвид алдчих юм бол нилээ хоржгор болох гэдэг. Энэ Рошоныг юу н алдаж болохгүй. За лен вардыг ямар ч устгасаа. Гэхдээ хорж ийн гэдэг нь ядаж ликвид хожихгүй ч гэсэн тоглолт удаашрна л да. Хай граундн дээрээс стил тэгэл хамгаална шүү дээ. Снаптай, Деката ститэй. Арга орсон баатар disruption хийж болно. Morphing disruption ч жагаад урагш нь 2 illusion-ыг нь явуулж муулна. За AIDS Yatroгийн гарт Cheese-н Larl-ын гарт очсон. За голын тэр нэгээ ч авч чадсангүй дээ Liquid. Амтсангүй дээ. За Nisha travel авсан. Одоо Blink оруулж ирнэ. Яа Nisha-гийн амьдрал бүр яг сүүрчжээ. Амар хэцүү харагдаж байна. Liquid яг л Mike Morph Nisha Snapfire гэдэг яг нэг шахааны 2 батар авсан юм шиг л харагдаад байна. Амар хэцүү харагдаад байна. За нэг Overlord-ны farm орчрэл хамаг ямигийн тог аваад хэллээ. Ranged нуунчлаа. Одоо милээ үлдсэн дээ. Йоо, Chronosphere 2 батар 3 гайсан. За disruption хийгээд буулсаа. Nisha-г сэвэлсэн бол за энэ нөгөө талд нь унж байгаа. Nisha shackle толцсон. Nisha өгсэй. Ас 2. Нүтрэмхийн зур. За Nisha шууд buyback-ийг дарсан. Байдраа даах лээ. За яг Chrono авахгүй үзүүл үзгэл юм да. За ятро дабл дэмэжтэй зохиод байдаг тэр уурыг нь. Юу хийж чаддгүй. За линкэн гаргасан нэг удаа. Хэцүү байна. Маш л хэцүү байгаа даа. 17 4 23 мянган нетвортой лөө. Spirit. За эхний адаптер Манта дараад гаргасан. Тайвокига гаравсан. За ганцхан тал үлдсэн. Spirit ганцхан тал үлдсэн дээ. Хэцүү шүү. Нэг гейм аваад 2 гейм дарааллуудаас авах юм уу те? The damn tormentor. Thought I could kill anybody 1v1. He was about to if he had chrono on him. Not that it would help. Хийж өгөхгүй л дээ. Үзэн л дээ эднэр. За хайвын салбарт оруулж ирнэ гэдэг. За Larl бол угаасаа нэгэнт дийлдэхээс өнгөрчээ. Агнинтэй линкэнтэй гэлэп нэртэй. За орж исэн Dragon Tail-ийн Collapse Peak-ийг дараад амжилтгууд яах вэ? Гэлэпнэр орж исэн шаклж жагаад инсаны дуусгасан. Виндран дарцсан байгаа Dust-нд Larl орцсон. Adapt Stack явуулсан линкнийг нь гаргасан. За Larl төрчүүл бас нэлээ эвтээх юм болов шаклдан гут Mickey-гийн хувьд бол Wave Form игээд гаргачлаа. 18-4 За ятро дээр линк өгсөн, линкийг гаргах гэсэн. Манта дарсан, Taiwo Chronosphere хийсэн. Атрибутыг шахацсан байгаа даа уг нь. Empatosны дэмэ disruption гэдэг нэг удаа болсон. Shackle ард 2 батар дээр бокс явуулаад өгсөн. Harpoon-оор төлсөн. Wave form Nisha унаа dieback болох хэвээр. Nisha унсаа. Larl Wiki-цэг. За ингэснээр баг GG бичих хэвээр юм болов. За мега крип ч оруулахаар Larl чийсээ идчихлээ. За эргээ харсан чинь
Illusion-тэй шаклчдаг юм байна. За. За Мики Void-ны үрдсэн байсан Time Walk-ийн Impetus-ны 2 damage араас нь орж ирж байгаа. Яатруудаага Time Walk-ийн Shackle орж исэн, Blast Off орж исэн. Энгснэр энэ гейм дуусч байгаа юм байна. Larlin Triple Kill орж ирээд дуусгаачлаа. За. Жижигэ битсэн. Нэрэл 5 kill авдаг юм байна штэ гэж. Иггүй дээ. За. Өнөөдөр ингээд 2 best of 3-ын хамгийн сүүлчийн тоглолтод дандаа 5 kill гарсангүй те. Талооны тоглолт бас 5 kill гараагүй зү. 9 Panda чинь 4 killтэй дуслаа. Талон ч бүр шавшаа дуусгаа зү нүүр нүдгүү. За нэрэл өстой яг л бэлдсэн юм оруулж ирээл дуусгаачлаа. Бокс бүр шокнд орсон юм чи нүгөө юу. Яа царай мөрөд. Айгүй юугүй сууж ах цаа. Эхний зөвөр пикер short faces void дараад хожиж гарчтай. Нэрэл эвгүй юм да. Ямар муухай шийтсэн юм хийд юм бэ ч тоо. Тэгэл void харчаал шууд дүү мөм дараад нэг жоохон аргацаах юм байхгүй юу? Арай л муухай юм аа. Ядаж лент нь тохгүй болгох юм алхаа гээд. За хийсэн. Би чамайг хэлээгүй. Амар байлоо. Ямар нэг ультра гэл дуурсан уу гинэ. Лаарлал дуурах байсан да. Лаарл өгөөгүй шүү дээ. Лаарл өгөөгүй, Колопс бас өгөөгүй баха. Тэг санаад байна. За, өнөөдөр сүүлчийн best of 3. Геймингийн эсрэг талаа. За, тэр өстө жинхэнэ үзэтэй юм болноо. Фэст үнэхээр гонигтай алдлаа да. Esprit гоо. Амар савлаа. Liquid-ийг. GG амар ийц 2 тэгдэнэ гэж бодож чинь гинэ. Гүү шүү. Godlike дууссан уу? Godlike дууссан баха. Лаарлал дуургасан байж магадгүй дээ. Ятра өсөнд учир байд юм шүү. TI 10 дээр үсээ усуулалаас энэ удаад улаан өнгөтэй болгоолаа гэж. Сүүлийн киллер Ларл дээр орж ирээ. Тэгээд Godlike дуурсан гинэ. Esprit ширүүн байна оо. Аимшигтай. زي ما تشوفون معنا اعزائنا المشاهدين من تيم سبيريت زي ما احنا عارفين ايضا هو الوحيد اللي من فريق سبيريت اللي ما كان تي اي وينرز بعد 2021 يوم حصلوا عليه كل اللي معاه في الروستر. 3 لاعبين مميزين سواء كان سميل من تيم ماستر او حتى جي بي كي او حتى ايضا نيشا قبل قليل شفناه يفوز المباراه كامله عليهم بطريقه جدا رهيبه. اللاعب هذا ما يعني الى الان ما جاه الكريدت اللي هو يستاهله. كنا حابين نوضح الشيء هذا لكن النقطه الاساسيه اللي سالناها انه كيف كان الشعور يوم انهم اتصلوا عليك تيم سبيريت تعال معنا للفريق؟ يقول صراحه ما كان شيء يعني مخوفني مره انه عشانهم فازوا التي اي لازم اني ادخل معهم المره هذه. يقول لا انا اخذت الموضوع على انه بيكون شيء لونج تيرم شيء يعني في المستقبل اني اقدر اني استعمل الفريق هذا اني اقدر اتحسن في مستواي اقدر اني اطور من نفسي اكثر من انه عشان فور تي اي وينرز لازم اني ادخل. Ятро зүгээр карена болцсон байгаас тэ бүгдийн лаадаг гэж. Esprit гэдэг нэг тийж мөнгөний төлөө биш хөө. Юу муухай хэлж чинь хэлтгийм дээ. Гайгүй штэ энэ ч тоо. Хамгийн том өндөр шагналынсаа авцсан хүмүүс. Бүгэлүтэн ч тоо хэдэн сая доллар авлаа тааж.
Ямар ч байсан Тандрагийн шагналыг лав хэд нугалсан лээ. Тандрагийнхан бол үнэхээр л гомдолтой л баймаар. Айгу муухай л гомдмоор шагнал авсан шүү дээ. 16 сая 500 лөө. 16 сая 900 мянга ч лөө. Морфир нь илүү зам байсан бах уу? Бараг. Микэгийн морф гэж мэдгүй нөө. Би нийшээ авах болов гэж таажсан. Тэгээд мик авчихсан шүү. Энэ хүний чат хайчаа. Any tournament we play, we think we can win. We don't like. We need to just play off, then something like this. We play tournament only for win, and like. Өжихэн зумбай мөнгөний төлөө багчин жинхэнэ нийгэм агш. Хараа. Ятар чинь саяны хүүхэд гээгүй муугасаа хот юм сонссон нөө. Үгүй ятар чинь нэг халзан залуу байгаа. Одоо л өстэй болсон байгаа болохоос. Нэг мач хийдгээ ийцэн нэг TI хит идэм махаар авцсан мөнгө хэрэггүй. Талан хожноо 3 мажор Dream League дээр чив чимээгүй байж гал 15 миллионы кафтер өнөмлөхөө форум гарч ирж байна да гэж. За бас үнэн те. Бас үнэн шүү. Яг л 15 сая долларын шагналын салтад тэнцэн дээр сприт гинтл бүр онгот нь ороод эхэллээ. Liquid гэсэн ялгаа байхгүй. Яг хоо нөгөө хэд тэр чимээгүй байгаагүй ч гэсэн бас энэ дээр бас амар онгот нь ороод хожидгүй гейминг хүртэл хожоол хэлсэн ш. Бүх гейм 2-1-ээр хоцсон. Бүгдийн эхнийг гейм аваад 2 дахь алдаад 3 дахь авсан бүх гейм. Өнгөрсөн дипси дээр чинь дандаа бүх геймиг нэр 2-1-ээр хоцсон байсан те. Сприт нэрээ тийш үү. Сайтны юу гэсэн юм лаа л үндэ. гэж байгаа маа. Сайтны хүүхэд гээг юм уу гэж юм уу? Би саяны хүүхэд гэж хэлсэн чинь. Баяны хүүхэд гэж байгаа юм уу л гэж байгаа юм те. Мэдгүй шүү дээ. Баяны хүүхэд юм уу яатраа? Яатраа баяны хүүхэд юм уу? Мэддэг балгаа. Баяны хүүхэд курал авах та. Нэг слип тавьчих юм уу ёо. Хаан одоо слиптэх юм байгаа юм уу? Гоо мөө. Өөр юм уу? Дотон дээр чи слип дуусчихж байгаа. Одоо урттал нэг боо 5 нэг боо 3 ч 2 л байгаа. 100% дээр бүр баталгаатай авах. 167 ооц аллаа. Юу юм? Шатрын тэмцээн. Бүр баталгаатай ёо. Данч 14 хоног үлээ. Тийм л. Яг бат юм бол тэгэл 14 хоног одоо хүлээсэн ч хамаагүй юм шүү дээ. Аав нь Орсын мафийн босс. Яа чи ямар амар содалгаатай юм бэ? Нийш авгаас Snapfire мэдхгүй fuck. Нийшагийн Snapfire бол no hobby Snapfire-ын дэргэд бол хинж бишлээ юм байна. Тэрийг л ойлгож байгаа. Зүгээр л эмбэр авчихгүй дээ. Болох л байсан шүү. Яатар хүртэл энэ чинь ирсэн ээ. Манда нэг кил өгчих гээд авдаг бас зөв юм шүү. Инсэнээсээ энэ дэр бүр арай disruption хийцээ. Яа, Ларлын шакл бүр савсан. Одоо харъя. Godlike дуурсууг нь баг энэ ч харагдан да. Ларлын чи Vixik ямар тач дуургасан байна. Monster kill streak орж ирсэн байна. За одоо нэг kill хэрэгтэй. Шаклдсан. Godlike дуургасан юм байна. Ларл. Дууржээ гэж.
Collapse л үхээгүй юм биш те. Босдод нь бүгд нэг л өгсөн юм шүү дээ. Мира, Ларл, Ятро, Мипошка 4 нэг удаа л өгсөн юм шүү дээ. GG 72-ыг яах гинэ? Явна шүү дээ. Ятрогийн аав нь тэрбумтан гэж шүү дээ. Тиа явраг авахта хавилга өгсөн байж магадгүй өгсөн мэдээ зэдэ гарсан гэж шүү. Нэрэл мафийн босс гэж юу? Liquid тэгээ сая зүгээр 3 тоглолт дээр зүгээр айц юм шүү. За эхний сонголтоор Ятро одоо Void авч явах бид нар хожоод яах вэ? Ааш. Тэр мэдээж ойлгомжтой сайн болохоор л авсан байгаа шүү. Хин дэрийн авилан байдаг хитэ зүгээр л тийм хот юм гарсан л гэж аахгүй юу? Хэдүүлээ наатны ч аав нь мафийн босс юм чи одоо Ятро эхний сонголт нэр Void авч явах ч та хожигдчих хөө энэ төр гээд. Тэгсэн юм болов? Гэтэгүй бахоо. I'm not really sure if the Game and Gladiators were back in their top form if they could deal with the team spirit like this. Yeah, I mean, TI-10 was like by far the biggest prize pool of all time, and now this year, this is by far the biggest prize pool. This team just has... Угаасаа Оросод мапантай. Ер нь итгэлгүй. Yeah, being able to adjust from game to game, because first game it was pretty dominant from Team Liquid. They flip the switch, they go with a bit of a different draft, they adjust accordingly. In this third game, it was all team spirit. So, like, they understood that both supports were level 4, level 5, and they did not fight back. So Lycan did a lot, and Дараагийн тоглолт нь хэдээс юм бэ? that's why we see so many long games at Riyadh. Oh, fuck, юун дээр даа. With AC with Solar Crest on top of it, he dismantles your tower in like 30 seconds pretty much. You don't even have to commit with the heroes. I think another thing that kind of hurt them in the draft a little bit is that the 9 минутын драйв юм шүү дээ. Дараагийн тоглолт. On faces Void with Snapfire ulti, but that was kind of like the last one we saw for a while. It took him time to hit 6, and without 6, and without Dragonite going Blink, which is exactly what can end up happening if you don't have those pairings going for the side of Team Liquid. Our STC play for game 3 took place here at BSJ, and here this gank is going. They assume they're going to get this kill out to Laurel. That's not what ends up happening. He has a shield rune, pretty inconvenient timing to him there, and he manages to get it off before the stun lands. Good reaction from Laurel there as they're going to turn it with the Mira 3 or 2-man stun while the 2-man shackle comes out. And we were thinking that Team Spirit might go for a hero like Skyrath Mage themselves for that damage output. Who needs Skyrath Mage when you can do it to all 3 of them at the same time with a hero like Tekken does? За тэгээд Liquid Gaming Spirit Tundra 4-ийн 2 л Grand Final-д үлдэх юм да. За одоо TI-ийг л таамаглаад байгаа юм шиг шүү дээ. За талооны хэсэг GG бооцоо тавих уу гэд тэнцээ 2 хүн хоорондоо уучраа болоод эхэлсэн байна. За LGT өмөрөө тим юм байхгүй гэд мэдээлэл маягийн юм хийсэн юм шиг байсан. Бас харсан юм байна. Ховж ивнээс хаалт явт юмсан. Тийм тэрийг бол харсан. За нэг 8-9 минут л гээд дараагийн тоглолт юм өстэй. Үе энэ одоо полисээ клик. Ямар их скриншот хийх болгооч. And then your ultimate is not on this like long cooldown. The level 1 Sky ulti can be a bit of a hindrance if you're playing support. You get one like тарцсан. Чэнгцэн. Оо хин хүртэл явчихдаг. За. I think Techies does more, and we definitely saw that in that clip. One of the things I love about this Techies hero is that it's another Eastern European special. All the teams that have played Techies, and a lot of teams have tried to make this hero work. Only 4 teams have made it work. Obviously, Team Liquid now down to the lower bracket. Талаа жиггүй байгаа шүү. But the other 3 teams are all from Eastern Europe. Now, BB team being the Gaming-ийг хоччоод л байл байгаа аахгүй. Өнөөдөр бол үнэхээр 9 панда бол талаар нэг яагаад барахгүй л юм л. Үнэхээр шавшчихил. Дутуу драфт хийгээл тэгэл ерөөсөө шууд 4 кил өгч илээ шүү дээ. Амар байсан шүү дээ.
let you get the early advantage and they'll play for that win condition. But we saw that these teams in the top 4 have displayed like they can play the tempo game, they can play the late game, like stall game, and they did that very well here with the Techies. And that's what Techies is that he is the reliable universal right clicker. He got nerfed a little bit, like we said, but he still offers such a stable laning phase, and it's what allows Collapse Hero not only to be good in the game, but also just get off the ground running. Speaking of an explosive performance, obviously Mira is the one that did that with his Goblin Techies, and therefore he earns the Kadir MVP for the series. Great stuff from him from Game 3, but overall, this was just a good game for a support Techies, for a support Mira. Like, they give him his lion for Game 1 and Game 2. Game 2 especially, Lacoste, I feel like this guy really popped off. Definitely deserved his ban in the second phase on that hero. Oh, most definitely. I mean, like, first game on Lion, he also did one hell of a job. Second game on Lion, like, this is where you already played the hero, so your performance is going to be much better. I know it sounds stupid, but it definitely is like that, even for these professional e-gamers, because there's a lot here at stake, so you want to, you know, give your best, and I feel that his positioning, and there were, like, 2 games where Mira just, like, on Lion, which is kind of becoming his signature hero as well. He stands in the middle of the fight with that drain with shard and doesn't sucks all their mana dry, so they can't use their abilities, and he's not afraid. Like, his positioning is top tier, and one of the reasons why he plays a mean tech is because you have to be at the right spot at the right time with this hero to make it shine. Yeah, 3, 1, and 14, dying only once with the Techies in a game like this. That is honestly incredible, given how much of a role it had in this game. Another thing I really loved about how they played this game, Purge, as we saw in the STC clip, Yatoro came in to have the cleanup there, right? 13-minute rotation with this Faceless Void. Normally you pick this hero for the late game, but Yatoro is like, nah, boys, I'm going to play this as an early game initiator, early game skirmisher on the Faceless Void. Yeah, my favorite carries to watch are the ones that do utilize their ultimates when they're effective. You see more commonly on a hero like Bloodseeker, but pop in the Twin Gate, show up, drop a Chronosphere, and then go back to farming. I think that's a really effective thing. In this case, he jumped in, Chronosphere nothing, and was like, all right, well, we'll take the Turner Tower. But he still took the tower with his friends, you know? I think that's fine. So yeah, show up, do contribute to the fights, and then get really big net worth, and then you also, you know, have to play really good late game, which he does too. But yeah, the early game stuff is important. Yeah, it's really important to throw that chrono out because he 야, 좋아. 에스프리트 했어. Мега ороогүй штэ. Тэгсэн чи меганы мөнгө ороод ирсэн маань хий. Тэгэл авдаг л газар юм шүү. Юу төмөд зарлаад байгаа. Хөөж чуу. Дан ликвид миндэ ятро ялчгүй хажтын байна л гэж байгаа юм шиг байна. Монако 2К давлгаа шайл та. Тэгвэл үгээр нөөсөн чи яасан юугүй шиг чинь. За жижиг талааны такс гэдэл гэж чинь. Бурхан өв шүү дээ гэсэн чи матумба маань. Liquid deep зөндөө хүн савуулсан баха. Оо савуулсан. Гейм 3 дээр хүмүүс битүү аваар орсон. Андер дуулчлаа гэд. Ер нь тэгсэн. Тэгтээ андер орсон даанч боторхаа мөнгөнд тэгш. Би та нарт нэг юм уншчих хөөх. Сая ингээд нэг танилынхаа нэрийг нугаас хэлэхгүй юм чи та нар мэдэхгүй шүү дээ. Нэг танилынхаа сториг үзчихийдэг байхгүй юу? Тэгсэн чинь юу болсон бэ гэд. За жижиг талаа үзье. Давлгаа явъя манай хаан гэсэн байна. Төрдөө гаргана ер нь. Төрдөө энийг гаргаж тавина. Тэгсэн чинь тэр ресторан дээр ингэнэ. Ямар залуу сонирхдаг вэ гэд нэг гар нэгээлэр асууж л тээ. Тэгсэн чинь өндөр царайлаг гоё хоолойтой Dirty Mind нь bad good haired тэгснэ надаас ах мөнгөтэй 24/7 надад анхаардаг. Доороо ямар ч дүүгүй гэж. Тийм ах сонирхтгоо гэсэн нэг тийм юм байна. Яа. Хэдэн мянган өөр залууг сонирхдаг хүн байдаг шүү. Гэтэ яг тийм best хүн байдаг юм болоо. Байдаг л ах таа бодвол. Ороогийн хаа нэгтэй. Хай дон team best хүн байна. Гур яг л саяны юмд нийцэхээр team хүн байвал би шууд чамд өглөө. Instagram-ыг.
out, which will carry them into the lower bracket finals. We find out Амьдралаас ямар их хүмүүс ч байна гэж. Тэр тим хүн тэр охиноор яах вэ дээ. За бас тийм ээ дээ. Тим хүн ч ардаа олон нууцтай шүү дээ. Тэрийг тэр хүн мэдэхгүй бах уу. Монгол херо бас эхэллээ гинэ. Нэр монголч ч нэрээ group stage-д орсон байлоо. Даваад явцсан байлоо. Плей-офф руу орсон ч байлоо. Гов сонирхдаггүй болохоор хэлж мэдэхгүй маа. Гов ерөөсөө сонирхдаггүй болохоор. Намайг хин яриад байгаа юм бэ? Чи эмэгтэй юм уу? Би биш мига. Ац мөнгө байдیں۔ Шууд мөнгө гэдэг шалгуурн дээр нь очиод нам унж байгаа юм чи. Мөнгөтэй төвөргтэй ч шиг тийм амар next level юм гэж юу аах вэ? Нэрэл өстой тийм хүн бол тэрүүгээр яах вэ гэдэг шиг л суух бах та. Монгол талаа хоёр юу хожууд уусан гэж юу? За тэгсэн. Саннда Монголд хожинч гэж байхгүй хаа ганц map салгуус сааг илгэж байна. Мэдгүй тэнд нэг хүн тэгээ бичсэн байсан шүү дээ. Facebook дээр. Талаа орчт юм уу яах вэ гинэ. Талаа нэг гейм авахын хувьд бол авах л бах. Харин бүтэн ожино гэдэг харин юу л бол хэцүү л бах та. Яаж хийж байгаа нэг гейм бас салгах уу? Яаж хийж байгаа ч гэж тэ нэг гейм салгахаар драфт хийх байлгүй дээ. Мета Монгол лайв хийж чинь 20 секундын дотор 1500 үрж чинь удахгүй бид бас ийм болоо амжилт гинэ. Окей. Тэг монголчуудтай яг хайртай шүү. Зарим юм дээр. Зарим дээр нь хайрг үтэлтэй. Гэтэ харах гэж бас хайрладаг хүмүүс байна.
Монгол гэхдээ нэг map аавна гэдэг хэцүү сонсогдоод их юм. Нэрээ зүгээр гэж үү. Hero би хэдий go мэдгүй ч гэсэн Hero-ыг бол мэдээд гамаа. Чансаагаар одоо тэр чинь эхний 5 биз дээ. 1 гүү 2 уу 3 уу гэж ярьдаг биз дээ. Гүү юу? 1 үү? Харин тийм бах те. Go мэдгүй би мэдээд байна гэхээр эхний 3-3-аас 5-ын хооронд байж л таараа гэж. 5 эмгтээтэй Dota баг гаргаад TIA явчих юмсан гэнэ. What the fuck? Ямар амар мөрөдлөө нэ чи. Dota хэцүү. Монгол зол гэхдээ Фуриагаа бол яачдаг юм байлаа л дээ. Ялч. Фуриагаа бол яг ялчгүй л яачадлаа шүү. Yeah, the series against BB felt really good. I think they were always pretty tricky for us to beat, and so finally, like getting to do that. За тэг. Okay. Baba. I think felt amazing. I think that was the best feeling when of the tournament. За гейминг талаа эхлэхэндээ. Би бол талаа нэг ямар нэгэн байдлаар нэг гейм авнаа л гэж бодоод байгаа. Dota is more toward like late game, like which team is better. Playing the lower bracket has been really chill so far, honestly. I mean the first series. Микото ч өнөөдөр яг бурхан шиг тоглосон шүү. Одоо геймингийн эсрэг дахиад нэг тийм тоглолт байгаа юм болов яах юм бол. Spirit Liquid 2 юу болсон? Spirit хоцсон. 2-1-ээр. 2-1-ээр Spirit хоцсон. Happens, we're trying our best, we fix some things, so I think it's been really nice so far. Into the base he goes with a sonic wave that is just monstrous, taking down a couple of heroes. Gladiators trying to lift back, but now he's been caught without his BKB inside the Sanatorium with the vacuum wall. Maybe an opportunity, but Skeeter's still strong and he still has his own BKB. He's trying to fight through, but his life steal isn't doing anything. Not against the mana shield. Tundra have lost 4. Their zealousness, their opportunity slips away as they thought this was the closeout, but Gaming Gladiators still have a rebuttal. Officially GG and also Team Liquid, I think they are like the top 2, the strongest team in the tournament. Watch them a lot, and also we didn't like face them like in other tournament. We only like maybe face them in Dream League 20, and so we don't have like a lot of experience like against them. But we want to win also, but we want to have fun. Not a whole lot of follow up as Brian looking for somebody. Good onslaught. BKB with the pulverize as well. Ollie gets the tombstone to grab. Ally's gonna keep him safe and sound for the time being. He gets the thunder as well. Triple kill for Makoto. And some way, somehow they do get the Terrorblade eventually, but it's gonna cost them dearly. Талаа хожих юм бол дараагийн шатанд Liquid-тэй тоглоно. Lower bracket final дээр. Grand final дээр бол Team Spirit гарчиж байгаа шүү дээ. Монголс нэг гейм, талаа нэг гейм гэж 60 оц гэж үү? Аа? Худлаа баха. 6 ойлгүй дээ. Чарлгиж орж ирж ин даа. Нэг гейм штэ. Чарлгиж орж ирж ин даа. Уха.
Reachтэй. Gladiators in a matchup that will guarantee top 3 at the Riyadh Masters. This is going to be very interesting because these two teams have met before, but only in the group stage of the Lima Major, only online at Dream League, but never in a playoff situation and never on the big stage. Талонч яг нэг гейм хэр 1.4 ч юм уу 5 л оцсон. Монголцох тэгэхээр ч одоо хэд өнөс үг 60 гэвэл 30 хэд байх юм оцсон. Гүйлгүүд. Handicap л үстэй. Good sir, how has this tournament been for you and what can you tell us about what this matchup might bring? Yeah, first of all, hi. Thanks for having me. This is going to be a fun panel, I think. I mean, tournament, of course, for us has been a bit rougher, but I mean, still been enjoying Riyadh a lot, and I'm looking forward to this series. Yeah, I think it's going to be pretty exciting. I mean, we have Gaming Gladiators facing up against Talent. Gaming is obviously like probably the favorite if you look over the long course of the year, because they've won like all major titles, all soccer titles. But Talent, I think, has really impressed me in this tournament. Like Watson, Stormer. Тэргүүтэй. Entity Gaming-ийн Storm гоод сууж байгаа юм сте. Sep, Petpia, Stormer. Одуудыг авчраалаа. What is it about how they play the game that you like so much? I think gaming they just Энэ хоёрыг хоцсон Liquidтэй вэ? Тэ хоцсон. so perfect. They never did some bad situation, bad choice. They always did the right choice. They always know how to win a game. Yeah. Fear, what do you think about Talent Esports? Their run right now is Халуу ямар тааж нэг гейм авах л бах. top 3 at the first tournament of this year. Can they replicate that again here? Бусдаар бол хийж мэдэхгүй байна. Матч винер нь одоо хин чин стайл мэдэхгүй. the last 5 games that they have won as a team, they've had Medusa in 4 of them, right? And when we look back to Talon, they also won their last series against Nine Pandas by picking this Medusa. It's going to be a highly contested hero for sure in this one. Let us see whether Medusa comes up. Let us see what this matchup has to bring as we introduce Gaming Gladiators and Talent Esports with Tsunami and Fancy on the stage. Welcome to the final series here on the second to last day of Riyadh Masters. Over 200 games have been played here, and now only 3 series are left. اهلا وسهلا مره ثانيه في المسرح اعزائنا المشاهدين في المباراه الاخيره في هذا اليوم. غدا راح نشهد الجراند فاينل، لكن قبل كذا عندنا مباريات اللور براكت لازم ننتهي منها، واولها مين اللي بيكون في اللور براكت. Жижи авраг авчвал үнэхээр шүтэж бишрий л гэж байна. Энэ яваа насны минь бахархал болог л гэж байна. Хөө за. Feels crazy, honestly. It just time flew by so quickly, and I can't believe that we only have 1 day left after this series. So it's been crazy, and I'm just having so much fun. We had some great Dota here on stage, but honestly, Tsunami, I just need to tell you one thing. From the bottom of my heart, you're my habibi. You mean it? I do. All right. Well, while friendships can be made here, we're bringing out 2 competitors to Жижи хожлоо гэж бодоход дараагийн шатанд хожигдсан Liquid тэгээ тавлана л та. Esprit-ийг та манай талаа марыг зоотон дөө. Гарч чадвал. Маргил зоотон да. sending Gaming Gladiators down to the lower bracket. They thought upper bracket straight to grand finals was the most important thing. They have nothing but destruction in their wake. Gaming Gladiators is the most team that we had on stage so far. So they have the most experience in Riyadh Masters so far. So we don't know what's going to happen. لكن جاء الوقت اللي راح فيه في الفريق الأول أعزائنا المشاهدين. خلونا على طول ندخلهم المسرح. We've brought them out the most. Let's do it one more time. Dota 2 Dota Watch дотор жижигхэн беттэй болчихгүй мах та. Шаардаар ч юм уу. Бас боддгоо л бодол те. They went through tons
is looking to be right now the next target. But lest we forget, Gaiman played 2 series yesterday and made it look good. Now Talon are going to be joining us for a second time today on the stage. За Готи орж ирж гэнэ үү? Готийнхан. هزموا الكل ولا في احد وقفهم ما عدا تيم ليكويد، لكن الان هم في طريقهم للانتقام من هذه الخساره، لكن جاء الوقت اذا مشاهدينا نرحب في الفريق اللي ظهر مره ثانيه اليوم على المسرح. خلونا ندخلهم على طول نتعرف عليهم اكثر. رحبوا معنا بفريق تالون. اسمه مانا آتمك. يورو هراتغا. برمغرو. كانوا متواجدين في المسرح، هزموا اللي ضدهم نايم بانداز 2-0. نتيجة كانت ساحقة، وبعد ما سوينا مقابلة مع 23 سافج قال لنا كلمة واحدة: أنا ما همني باللي يقولونه الناس، أنا ما همني بأي أحد، أنا همني إني أجيب أفضل دوتا عندي، وأنا عندنا الاستطاعة أننا نفوز على أي فريق مين ما كان، لكن قدامهم الفريق الأفضل الآن في العالم، هل يقدرون يسوونها ولا لا؟ احنا على وشك إننا نعرف. Nearly every single team has got a shot at Gaiman Gladiators on land this opportunity this year. But Talon is not. Southeast Asia's last team standing. I'll say it time and time again. They have momentum. They already showed up earlier today and they made it look damn good. بس يكفيك إنه تالون يقولون إحنا عندنا القدرة إننا نهزم أي فريق مين ما كان. Монголын тоглолттой сонирхол татаад шүү. Яалтчгүй. Сэтгэл санаас явж шүү. Нэрэл хэр оркестрийг яах бол гэж бодогдоод их юм. وهذا الشيء اللي هم جايين يحققونه فريق تالون، هل يقدرون يسوونه قبل ما يوصلون للنهائي حق اللور براكت؟ ما حد يدري. All right then, my habibi. Shall we get this started? Let's do it. أعزائنا المشاهدين خلونا على طول نروح لم الجيم وندخل نشوف شو ممكن يسوونه، بس قبل كذا all players please take your seats and let's get this done. Let's see who's gonna make it to the finals. We are about to get ourselves into a matchup that will determine who goes 3rd place at the Riyadh Masters at the very least, who's going to challenge Team Liquid in the lower bracket final, and of course, who still has an opportunity to enter the grand finals of the Riyadh Masters. Stormstormer, I'll start with you. This matchup, I think, is going to be coming down a lot to the mid laners. Quinn, very explosive for his team. Makoto, the same for the enemy side. When you watch these two players play, what comes to mind for you as a mid player when you see them? I think they're really both like just S tier mid laners at the moment. Also mid laners, I think what you can notice the most is that they sometimes have peaks and downs, like how well they'll play. And I think both of them are at their peak right now. Like, okay, Quinn for the majority of the year, I don't know what's going on with this guy, but Mikoto also. So as you said, I think even the supports, like also the support tools, are going to emphasize on these players a lot to make the game the best, control runes, all this kind of stuff. Okay. Faith Beyond, when we see Talon Esports, one of the interesting things about them is Jabs plays a big pool of heroes, right? Talk to me about his playstyle from your perspective. Эхний раунд авцаа гинэ. Actually, I think in this series Монгол зөө. Тийм үү? Нэр эхний раунд авцсан юм. Мэдгүй. Авцсан юм уу? Гар бугаа юу? I think this will make them like in a lower hand in a draft. Yeah, we did see that yesterday when BB team was playing, that having not that many heroes, that the OP heroes in the draft makes it so much more difficult to play. Is there anything they can do? Тийм шүү. Монгол эхний map авцсан юм шүү. You've seen that they can use as pocket picks against these OP strats? For Talon? Yeah. Yeah, I think Talon, like, they just need to play what they're good at, but I think you really just need to play around 23. It's really coming down to that. We've seen Gaming Gladiators throughout the year. They haven't really needed to utilize Duracho that much as they do in this tournament. And it's coming a lot down to these carry players being able to show up in that ultra late game, because we're getting there a lot, right? And 23, he needs to be on one of those heroes he's super comfortable playing into. But of course, they need to buy the time, but Talon, they're experts at that. Yeah. You were actually talking to me about some of the S tier heroes in the carry role that you feel are the best in the tournament right now. Yeah. Let's drop the dime on the audience. Let them know which are these heroes and why are they so good late. Sure. I mean, I think right now what we're seeing a lot is we see a lot of Medusa winning, of
course. So these heroes that scale and have team fight, we just watched a Faceless Void. I think those are probably the two best heroes right now for like that ultra late game. They scale super hard, have the big team fight, but what else they have is like they have good timings, they can have good laning, but then you have like your morphlings that are pretty good as well. And these heroes are going to be a little more situational, but they're still pretty good. And of course, Terrorblade. This is just kind of proving throughout the meta as we're watching it evolve. These ultra late game carries, you want to rely on them. You want to be able to make a couple mistakes here and there and still be able to win in that late game. So Stormsummer, when you watch some of these late game situations happen, what mid heroes stand out to you as being able to play around their carries at that stage of the game? It's tough to say because like many mid laners. So for example, a hero that has been standing out this tournament a lot is Snapfire. She is a little bit like special in that case because she like makes the space early for the carry to get to this later stage of the game with her Mortimer kisses and all that stuff, and then later transitions into carry herself with the. Хоёр дахь раундаа бас авчлаа. Okay. But I think the mid lane hero pool has been exploding a little bit. We have seen more Windrunners from Larl against Nisha, which worked out really well. But then I think just seeing all the status on there, sometimes some packs, some Stormspear, Coddle combinations, this kind of stuff. And for you, Faith Beyond, for talking about the late game, as an offlaner, what would you want to be playing in a late game situation? You mean for which roles hero? For offlane, yeah, any hero, any team, yeah. For offlane, I think now the popular hero like Doom, like Underlord, Beastmaster, these are all. Хөө ихний map Монгол зарчлаа гэж. Йоо. За окей. Амар. Type hero. But Jobs he played a lot of like laning hero or. За хэдүүлээ Go-ийн live-ыг Dota-ны live-тайгаа гоё тусад нь байя. Go ярих болио. Interesting if he can like find some special solution for. Dota үзэх гэж орж ирсэн юм чи. Dota-гоо л ярьцгаая. Actually talk to me about the Stormstormer. Why did Meepo just come out of nowhere and look so good at the beginning of the tournament, and then why has he fallen off in the playoffs? This hero has been insanely popular on higher mod pubs because higher mod players at like high peak and higher mod can basically play almost everything. And there like this new build came out of the Aton and the Aghanim's. The Aghanim's making much better against AoE control spells, giving him a survivability aspect. So I think this hero is really. Хамгийн амар нугасаа тэр тоглолт чинь бит сайтнаас алга болсон юм шүү те. Sometimes these heroes can be a little bit of a trap. We've also seen this in previous DPCs over the year where like Windrunner, when University Heroes came out, was picked super often. But at least in Western Europe, I'm not sure what other regions had 70% win rate or something like this, even though she was one of the most picked heroes. So sometimes this is like one of the crazy things about tournaments. They can be trap heroes. Heroes that are really popular, but in the end actually like do not work the way they should work. You've spoken to me a lot about this view about heroes being a trap. You think it's good, and I know your preferred example is the Monkey King. Тэгнэ л дээ. Over and over again that teams fall prey to that trap. Тэгэх ёстой л даа угсаа. Явцдаа л орж ирэх байх л та. They've had success with it either against teams that weren't as good, or maybe the stakes were different, or perhaps they're just winning it within their pubs, right? They think they know the matchup, but when they come here, they play the hero against a team that kind of has it figured out. It puts you in a different environment. I think. За талааныгын жөрнөдөр өстой яг л зөв үйлдэлээр босцсон. Хоол унд сайтай, сойлт сайтай байгаа да. Бэлтгэлэн цөмөрчөөг бол гэдэг шиг. Геймингийг хожчихоор форум тарагдчихсан даа өглөө. Үнэхээр л амар байсан. Тэр драфтаа хийж байгаа байдал энэ төр бол амар л гоё байсан. Энд Riyadh-ийн бүр энэ брейк бүр амар юм те. Брейк нь бүр яг л галзуур улмаар брейктэй юм те. Did you and your team talk about how to make sure you could end games when you're in a good position to do so? I think for like if you are a good team, good player, you always have to talk about how we like end the game, how we win the game. I think it's like every good team needs to talk about it. Well, these conversations have not always worked out in these crazy situations. For you, Stormstormer, when you think about the teams that are left in the tournaments, Team Spirit, the Team Liquid, Talon Esports, and Game and Gladiators, which team do you think has the best communication for those crazy situations? You mean in terms of in the game or before the game, the preparation? You mean in the game, in a heated situation, how they deal with it? So one tough example is probably that Talon messed it up once when they had the game against Liquid. You could see 23 Savage standing up and like already getting overexcited meanwhile Stone is being hit and they didn't actually see it coming. They got over emotional. Even though I personally love that. I love people showing their emotions on the stage and all that stuff, but there it kind of bit them in the back.
that I didn't see that Zai went for the backdoor play. Remaining calm. I guess Gaiman is one of the best teams at doing that. Sometimes in previous DPCs they showed they played the in-game communication, the teamfight communication after a fight. And Gaiman is, in my opinion, the best team at that. In a teamfight, they don't overshout, they don't over-communicate, they have really crisp, small communication saying only the key patterns, and people are super, super focused, and that's why I think Gaiman is playing a lot of textbook fights. Really, really focused, really by book, as Faith Beyond said earlier, just because they're like not over-yelling things. Of course, energy is also really important, so nothing to take away from Talon. I think they're also super, super good team, but in terms of staying calm, I really respect Gaming. Yeah, I was actually very curious about Gaming, since you played them a lot, and just overall, you're from a region. What is it that they do so much better than everyone else from your experiences playing them? I just really think like they make, like when they have a textbook plan, like they just execute it so well. Like they also had like a lot of certain, like this tournament, these timing pushes, they don't work out that well for sure this tournament. But Талаа ягаад ч хоцсон юм шиг мэдэрч төрөдөх юм те. Талаа. Зүгээр л геймингийнхний царайг нь харсаж чаа. Тэг санагдаад байна. They don't go too deep in the team fight. They know their limits really, really well. So this is what I think is like really the strength of this team. Yeah, and I think I was gonna say for Talon as well, out of all the Southeast Asian teams, they're kind of similar in that regard. Like, you compare them to all the teams we saw, like the Bali Major, for example, they all were great late game, but a lot of them fell prey to kind of like making too many big mistakes in the mid game and having big issues here, where I feel like Talon, they're not having as many issues with that. They're flawlessly getting to that late game. They're relying on 23 Savage, and I think that's kind of what's really going to be amazing about this matchup. I think one of the things we're going to see being focused on heavily in this matchup, Faith Beyond, is Roshan. How do you feel about the strength of Roshan right now? Because we've seen some games where the team that gets the Roshans still loses the game. So, in your mind, how important is the Roshan contest in this game? I mean, Roshan is always an important thing for team, because when you get Roshan, you might be more possible to win next team fight. And so all the things about team fight, and especially in this patch, like you have to win team fight to win a game. You have it's very rare to have other kind solution to win a game. So if like sometimes if you really strong at team fight, even your opponent take the agents and you can still win a team fight, then at that situation, Aegis will looks like useless. That definitely makes sense. In this tournament, the only times we've seen games end without big team fights, pretty much just Zai on that Broodmother push. And I still have to go back to that. That was insane. And if you're in that game, Stormstormer, like he said it himself, their team thought they lost. Everyone's just like, oh, well, we're washed, we're done. Nothing we can do here, but Zai's keeping a cool head. I'm actually curious, in your team, who's the one that like cools the temperature down when things are going crazy? Cooling things down? Good question. We're not particularly good at that at the moment. I think we are currently a really energetic team because we also had a new teammate, Gabby, and we got like very vocal and stuff, so we didn't have somebody actively calming it down. I think Watson the most. I guess Watson is like a really systematic player and like super low-key not low-key, but like calm communication. He's doing a really good job. Others, including myself, can get overexcited sometimes. So that's why I emphasize so much with, I identify so much with 23 Savage there. Like, I felt so bad for him when that happened. I mean, Gabby is also a Southeast Asian player, right? That's right. Has he brought a new perspective to the team that you guys didn't have before? Absolutely, yeah. Like, he's a very talkative guy. He also adds, like, a lot of just positive energy, clowny energy. Like, this guy, I don't know, like, when you play Puffs with him, he just screams so much and enjoys himself so much, just laughing all the time. So, yeah, for sure. He's a very vocal guy. From the beginning, since he joined the team, he just adds his own ideas. So I really respect that he's like this open from the beginning on. Shout out to Gabby. Shout out to Gabby, wherever he is. I hope he's in the arena right now. And one of the things on the side of Game and Gladiators that we've seen throughout this year, and what we've heard from a lot of players, is that Quinn has become a more vocal player from when he was a little bit younger, before he was more established as a player. Talk to me about this, right? How much of a difference it makes when you have that bigger voice from somebody who is your win condition?
It's just a confidence thing, and I think it's very important. You want to have your shot caller to be confident in making the calls. And I think Quinn, he's been playing for a very long time, maybe in the shadows for a lot of people, but he's been on the come up year after year and gaining that experience playing with top captains and then eventually, you know, grinding that MMR. And now he's in a spot where he's just a very confident mid laner, maybe potentially the most confident. He's won a lot this year, right? So he makes calls and he's very confident in them, and it just works for them. Yeah, definitely does work out all the time. Not all the time, you know, they are in the lower bracket for a reason. However, on the big stages, it has certainly been very effective for Gaming Gladiators. There's a reason why they have been winning time and time and time again. Faithbeyond, you have also been on a team that racked up a lot of victories, racked up a lot of trophies. Does it make it easier in these tough situations when you are aware that you have championship level quality in the team? I think it's not. Sometimes it will make you like into some dangerous because you are easy to not knowing your like weakness, and sometimes you will just feel so good and other team is trying so hard to catch you. So but gaming is they did very well. I think every of them is very calm, like even they winning so much tournament, they still like being humble in game. It probably helps Stormstormer that you have somebody like Ace who's played with some of the great captains of all time, right? He's played with Puppy a long time. He played with PPD for a while. So having somebody who's literally seen it all, right? There's no situation that he doesn't have experience in. So no matter what, you have a calm voice, and it shows in his play, right? One of the most stable players in the world right now. He also played with Misery, another great another veteran captain, right? So yeah, I mean, I of course myself I played with Tofu and Ace in the beginning of our first team in DPC in Hellbreak Smashers back then, and these guys just have a really good synergy. The two of them, like they just really enjoy discussing things. And in the beginning, they started in their pro career playing carry at 5, and they moved to offlane at 4. So that alone is already something to be respected. Би байна уу байна. Пик-ийг эхлэегүй л байна. Брейк гэлсэн байгаа л байна. So it's definitely something that like you can look up to. It's super cool. But yeah, I think there's just some magic to this team. Like all of a sudden when Quinn joined this team, like I don't know what puzzle piece he fit. Like what was the key thing that he brought to the team that they lacked before? But yeah, this team is just looking really humble and great at the moment. Another thing that they actually added to the team wasn't just Quinn here in the mid lane, but CY as their coach. If you speak to the Gaming Gladiator squad, many of them will tell you routinely that CY has added intangibility, some intangible magic to the squad right now. Fear, you've been in teams where you can see the difference between having that external voice and not having it. So what do you, from your perspective, think CY has been adding to the squad? It's hard to say because I don't know him very well personally, but I think whenever you bring in the right coach, he brings good atmosphere to the team. He brings friendship for maybe one of the leaders of the team to be able to talk to, bounce ideas easily. We did hear in the interview with, I believe it was Tofu saying, no, it was actually Ace saying that having friendship within someone, especially if you're laning with them, can be very important to be able to have that chemistry. Same thing could be said for having your coach having chemistry with your drafter, right? So I think he's added probably a lot of analytical stuff they need, a lot of like keeping the mood of the team good, and add Quinn on top of that as well to be someone that's so dedicated and passionate about the game. I think it really reinvigorated the team, being like, this is a fresh start, and everyone was super motivated. Speaking of coaches, Faithbeyond, obviously you spent many years with Zhao 8. What do you think of Sunbi as a coach for Talent Esports? Sunbi? Okay, I don't know. I don't know this guy, bro. Why you asking me Sunbi? Honest. But do you like how they draft in general when you look at Talent Esports? It's I mean, I like it because they can win the game. Sometimes that's all you need, right? Just be able to win the game, clutch out the W, make sure you get the wins under your belt. For me, the most interesting part about this Talent team is not just Jabs with his extremely large hero pool, but it's the fact that Q and Ollie have been extremely consistent in terms of the supports that they play, even when these heroes aren't good, Stormstormer. Back at Lima, when ET wasn't that great, when Tiny wasn't that great, they were playing it then, they're still playing it now. So do you think that helps them to be playing consistent heroes no matter what? It does for sure. I think everything there in that regard has to be in balance. You should not be too crazy and picky with because Dota literally there's always stronger and weaker heroes. It's just a fact because patches are just a thing. So I think you should not go too crazy and just think like I
I don't know, I'm a Grandmaster Tiny, I pick this hero even when it has 30% win rate in pubs, you know. But there's something to it, for sure. I think what you should still do is like play the key heroes of the patch, or if you don't play those key heroes, I think Faith, you mentioned they don't play Io and Broodmother, at least have some plan for those. Like maybe you just say, okay, you always ban these heroes, but probably what is better that because you cannot always ban these heroes, maybe you have to adapt to like game and all of a sudden you have to ban Undying. What you should do is to at least have an answer to all the meta heroes, I think. This is like one of the keys because you cannot just simply ignore that. So it's nice to have niche heroes, but I think the meta always has to be respected. Yep, this meta at the tournament has been set. Fierce talked about the carry meta. We've seen what's been happening in the mid lane meta. Before we get a glimpse as to the meta happening in this Тэр Riyadh-ийн брик бүр яг л галзуур боллоо. Нэрэл. Үгүй хэнийг ир бүлвэ? So we've selected a few people from the audience. Good to see you guys. Yeah, good evening. Good evening. Good evening. Just kidding, it's a baby. So one of these players is above 4K MMR. Okay. One of these players is 2K, so about average. And then another one of the players is Herald. So we're gonna ask some Dota questions, and Twitch chat can guess who is who, and we're also gonna guess Tsunami. Perfect. Yeah. Okay. So you wanna start with the question? You got any? Sure. So let's take it real simple. My friend, who is your favorite hero of all time? Tiny. I would say Tiny. Now let me tell you, Tiny's a pretty high skill hero when it comes down to it. Well, okay, I have a follow-up question. Does it have anything to do with Tiny Airlines? Okay, that answers that. That answers that, ladies and gentlemen. Okay. Okay, let's see. Same question to you. Favorite hero? Bane. Okay, that's pretty high skill. Yeah, I feel like but Bane's it's pretty high a support skill. hero. It is a Supports support. don't get MMR, really. No, they don't. And how about you? I think it's gonna be Pugna for Pus. Pugna All pretty for high skill. All pretty high position. skill. Okay. All right. I have another hero-related question. for it. Is Pudge a good hero? Yeah, of course, sure, for sure, yes. Uh-oh. Uh-oh. I got Uh-oh. bad All right. feelings about this Okay, one. how about you? He's annoying to play against in pubs. Okay. All right, these are actually kind of confusing answers. All right, give him the mic. Definitely yes. Okay. He's a Pudge player, man. You may have to ask the next question, Jenkins. Okay, what? Oh, he's got that? Okay, let me see. That was the only one I had prepared. Let's see. Is Pudge Sniper a good laning... C-Dota явчаас ганц манай бүсийн төлөөлөл шүү дээ. Тийм шүү дээ. C-Dota ч зүгээр талаан л явчаас. Талаа үнэхээр л амар байгаа өнөөдөр. 9 пандаг эсрэг бол зүгээр л өстой жинхэнэ муу сисийнхэн гэж юм шиг л байгаас. Хоёр дахь map бол бүр даа ялангуяа дутуу драфт хийчихэд тэр драфтын дээрээс бүр сноо болж дуусгасан. Амар тоглосон. Гейминг молтрахтаа манай талаан тожигдсон молторч ивэл бүр гоё л байна. LGD? Okay. Liquid? Okay. Which team are you rooting for at the tournament? I'm cheer for? Yeah. Gaming Gladiators. Okay, all right. That's all right. Well, I so see. All right, okay. Here, I have an actual one that will potentially reveal it. Okay, I'm listening. Name a good counter to Medusa. Anti-mage. That was a quick answer. I'm realizing now that they can just answer the same, and the Herald can hide themselves. Don't copy her homework. Okay. Okay, no answering the same question. Yeah. Okay. What's another counter to Medusa? Lion or Weaver? Weaver. For the team play, I think Doom. Doom. Okay. That's a Medusa counter. All right. Are you ready to guess? I think I'm ready to guess. I selected the people, so I can't guess. I know who's who. Okay. First things first. I find it highly unlikely that any father could maintain a high rank. And especially for as incredibly well-behaved as this baby is, there's no way that you're out there queuing turbo games even. You are keeping this baby very, very happy. So far, I think I may have a Herald on my hands, but I'm not yet ready to make any calls. What were the other
intervals. 2K and 4K. 2K and 4K. All right. Roughly. What was your Pudge answer, Jenkins? Could you? What was your Pudge answer? Is Pudge a good hero? Depends on the skill of a player. It's hard to say like objectively, you know. That's a pretty 4K answer. I kind of like that. I kind of like those odds. And same question. what was your favorite hero? Was Bane? Yes. Bane. So Bane's stat gains all the same throughout all attributes. That's right. That's why he's right in the middle. He's the 2K. Tsunami, that is correct. You did guess the MMR. Hey. This is our Herald. This is our 2K, and this is our 4K MMR player. And there goes the baby's bottle. That's it. That's guess the rank, ladies and gentlemen. That's all we had prepared. I couldn't find a 9K MMR player. What are you talking about? Arteezy's right here. The future. The future MVP. The future of Dota. The future of Dota right here. A round of applause, ladies and gentlemen. Hold mine. Thank you so much for joining us. And we're going to see the future of Dota, ladies and gentlemen, because the game is about to start with Snare on the panel. Thank you very much, Tsunami, Jenkins, and the rest of the Dota universe. And our future superstar there's a baby. Actually, might not just be a future star, might be coming for our job because feels very comfortable on the mic there. Must be hard making sure that you are raising a family whilst maintaining your skill at Dota. But all of you parents out there, good luck, have fun, and don't beat up your baby when you end up losing pub games. Please treat them with respect. So we're about to start this game. We're still getting ready for this opening game right now. So in terms of preparation, Fear, who do you think right now, Game and Gladiators, because they're the team everyone's been focusing on, they've been the spotlight squad, right? Does Talent Esports maybe come in as a bit of a dark horse, as a squad that people might not be looking at too closely? No, especially for Gaming Gladiators, because they know they're going to play them. They watched them all day today. Talon also knew if they won, they would also be playing Gaming Gladiators, but you always have that additional knowledge of just, watching so much Gaming Gladiators throughout the year, and not only through the lower bracket. So I think both these teams should be super well prepared for this one, and it's going to be interesting because I think there is no easy way to go about this in drafting ways. You're going to have to take some risks. You're going to have to make some trades, and we'll have to see how that turns out. Let's go for a quick counterfactual here, Stormstormer. In the event that Talon had taken the series off of Team Liquid, how do you think they would have fared against Team Spirit in the upper bracket final? You mean just now instead of playing, if they would now play the match instead? Yeah. Instead of Liquid? Tough to tell. I mean, they did look strong, and even the Spirit Liquid series was a bit shaky. Like, even that, I think what is the name of this tournament, honestly, that many games are shaky, and that's why also late game has persevered, because teams did not really manage to close out a game cleanly that often as on other tournaments. Maybe, as Fear said, it's because of the stakes, because of the high prize pool or whatever. You literally play for a 6-digit number for every match that you win, so it's a lot of pressure. To answer your question, I'm not sure. I mean, I definitely see how Talent could have won against Spirit. There's no doubt that Liquid would have, that Talent would have been weaker than Liquid in that regard. What I just noticed is before the series now we could hear the interviews from Quinn and Mikoto, right? And I think they're both just really grateful to be here. They're both just super happy genuinely. Like Quinn said, he's taking this a second life. He thought he's gonna be out after Tundra. And even Mikoto, I thought these guys would be honestly after the Liquid series be kind of devastated because they lost. They should have won the series kind of, and then they didn't see Brute hitting the Ancient and they lose. So this can also really get you down, I think. But what is impressing me is that they're still in a good shape, good mood, and I just think they're really gonna enjoy themselves. And that's what makes you actually play the best. Actually, Faithman, he makes a very good point, right? They bounce back after something very bad happened to them. So as a team, you've suffered some hard losses. Пик эхлэх байна. Эхлэхгүй л. Үлээгээл гэж. I think it's just you have to look things in good way. Like for Tylon, they lost to Liquid very sadly, and if I was them, I will think, maybe Liquid, if they play better in game 2, we will lost. We don't have this chance. So just look things that can comfort yourself. Yep. Being able to comfort yourself after difficult losses is a skill in and of itself. And of course, the squads that make it into the top 4 of tournaments like this have to have that degree of skill, that emotional aspect to the game, not just a mechanical skill at clicking the buttons in Dota 2. Of
of course, it is Dota 2, so we are having a little bit of a technical issue. So in order to make sure that the game can proceed as well as humanly possible, we are going to be taking a very small break. But as soon as the draft is live, we will be returning to deliver you this top 4 matchup here in the Riyadh Masters between Talent Esports and the side of Gaming Gladiators. Don't go too far. Go grab a glass of water and return very shortly to continue the matchup. Morphling is my signature hero. I think the hero requires a lot of reflex. Like you need to press attribute shift and you can morph into other heroes and you can like choose the way you play the team fight. Like there's so many ways to play Morphling, so that's why I like it. I think it was like one of the hardest hero in the game and people like to mention it and then they feel like I like to do hard stuff. When I was Fnatic, I played against Secret. It was in Lipstick Major. Would have been, but unfortunately didn't quite have the initiation. On skewer into the impetus shot as well. Into the But we lost, but I think I play so good. Like I morph into Magnus and then skewer Nisha into Fountain and cut his tree. He cut the tree! He knocked him down on the ground, but at the same time the buildings are in trouble. Top back to the fountain again. За guys, брикний тайминг 21 минут болчихжээ. Стрим унтраагаад сая хэдүүлээ. Тэгээ эргээ болцгоё. My signature hero is Chen. That's right. That's for everybody there that didn't know.